За сайн байцгаана уу? Манай өвж Dark Sport подкаст маань эхэлж байна. Тэгээд манай энэ дугаар зочноор манай фитнес хамгийн гангстер өдөө эв юм ирсэн байна. Гэн. Засма. Үнхээр хил амны одоо бай болдго. Манай спорт юм задгаа гарчтэй бас лээ. Шууд ингэ шахаж дээ. Тэгээ би юу ярих юм бэ гэж дээ. Мөн юм бодсон. Эгийн фит биш, эгийн файт болгоод одоо нэг байна. За их юм би баг тэр нь Зас зөвхөн манай эг фэт болсон байна. Эг фэт болсон. За бас манай мистер Батнасан маань ирсэн байна тийм. За тийм энэ дугаарыг гал гарсан яриа өрнөх байх гэж найдаж байна. Өвжи бол нилээ ал асуулт бэлдсэн байлээ тийм. Яриа нүнд урс цөмцөм орж ирэх байх шүү. За тийм. Сайн сайхан юу? Ямар ч гэсэн цаг гаргаж хөглөцчихсэн хоёр найзтай баярлаа. Эг ер нь дэйлэмсдэг шүү дээ. Яг их дээлмсэд яа нөгөө нэг бодиж нэг гонж өмссөн байдаг шүү дээ. Ийм болцсон. Тэгж хаалтах юм санагдаад байна. Энэ жил бас дээлэг тренд болгож удаад байна. Тэгээ бөгчүүдийн стилээр сул өмсүүл бас зүгээр. Тэгвэл чи болохоор яг дээр үе нөгөө хожаа баатарлаг кино шиг шаацдаг шүү дээ. Маргар бариу мэрв шүү дээ. Тэгээ завгрын дээлмсэл нэг ингэр гар бол. Тэгэхээр яг том зориулж л өөртөө хэлэхгүй бол тээ. За 2023 он гарчлаа. Яг энэ жил тэмцээн уралдаанд орох юм уу? Орно. Орно, орно чи. Нэг хотлоо нэг камбэк хий л да. Би ерөөсөө юу гадагшаа нэг бэжнер рүү явсан, орш хөтр рүү явсан. Өөр хэдий өгш. Тэгээд одоо хэл нэгдлээ. Өгсөнд тий. Одоо солонгос 5 сар тэмцээн байгаа болж байна. Тийш ч манайхан мар бүгд явах гэж юм шүү. Тонгос. Гоё ямар л. Өш миний амтгад тэмцэл үлдэж байгаа та. Уухай байлаа чи. Ямар юм бол. Яагаад уугаад байна? Тэгэл уруу татдаг юм таглахгүй. Би чи нэг цайлгаан дөхөн дүгүү гэж хэлсэрэг. Айгу хэцүү үйд шүү дээ. Чамд дөрөв чи тэг. Чамд дөрөв энэ гай юм шиг нэг. Манай чаас шамарч чадах. Гэн мэн дээр нөө. Төр нөө төрцэн цэгдэх шиг байна гэж байгаа. Цаасаа төрцөл юм яа л та. Би чи яг тунгийн дараалаа тэмцээний үуч юмс нэг тэгсгэл тунгийн дараалаа шүү. Чи тэгтээ тэмцээнд нэг хэдэн бол бэлдээд бэлгүү бах та ер нь. Сар маар тэгэл хамгийн анхны тэмцээнд л айгүй сайн бэлдсэн юм л шүү. Анхдаг дээрээ л нэг сайн бэлдсэн. Яг хотын арга болдог тэмцээн. Тэр бол хамгийн бэст. Бусд дээр нь бол тэгэл хэрэглээ гэрэл төлөх хэвчтэй шүү. Ими хэрэглэн дайцсан гэж. Тийм тэгэл. Тиймтэйгээ анх танилцж байгаа юм шиг. Хотын уургаар зүгээр натуралаараа яг. Хотын уургаар насаа хоёр хамт уурагчгүй орсон шүү. Тэгсэн тул та мангар нэг юм шааж боож. Тэр гэхдээ чиний нурам урж байна яа. Тэгэхээр чи натурал орсон юм уу те? Тэр натурал. Тийм би бүр эрүүгээ зуртал билсэн шүү. Жин хэд боллоо? 87 болсон. 87 болсон. Одоо хэд вэ? 120. Нэг. Ээ. Цаар нэг хараач. Найн плагч юм байна. Манд ихдээ нэг 122 гэж харагдахгүй байгуу гэстэй. 122 гэдэг чинь ер нь бол 140 л харагд. Бүтэн стандартын чинь шүү дээ. 122 дээр шүүд гүзээд өсөлөд л байгаа шүү. Сүлд баг бөхчөттэй андуурад юм гэсэн шүү, тэ? Барилддаггүй бол гэж. Хата сакс тоглоддог байх юм байна. Ямар сайн дээ тэр наадам хөтчихсэн чи. Тэр нэг боксийнх нэр гэсэн чинь хоёр бүх залуу орч шнь. Наа нөгөө чихвчтэйсэн болохоор сансгүй ч үтсэн шүү. Хөш хөш тэр нөгөө нэг бустаа мөн үү гэсэн. Ямар гэж. Яг нөгөө допинг гэрээ шахаад гэдэг гэсэн чинь гарч ирсэн. Биш юм шүү. Чивээсийн наралт мөн байгаа гэсэн чинь. Бүтүү юм биш тэгш. Тэгэл зүгээр яг тэрнээс ашигтай амар хассан шүү дээ. Чи тэгээд сонсоогүй чигрээл явсан уу? Тийм, юу хизээ сонсоогүй юм шиг яг тэр чигрээг амсгаага бариад ингэ. Ээ, стакч гэдэг юм чи. Чи тэгтээ тэр нөгөө нэг допинг ирсэн нэвтрүүлгээс хойш асуудал орсон уу юу? Бүчүүдтэй. Гүр шүү дээ. Тэр хайвч тэрэн дээр зүгээр. Бүчүүд энгийн мэнгийг асуудал үүсгэв. Надад тест нэгч тим чадмаас чи хэрэг. Харин писта тэр нэг зүгээр нэг гэрчтэй байдсан шүү дээ. Тэдрээс нэг ганц хоёр писта мэстэ хиймээ шүү дээ шаас. Мань л айгаал бөхчүүдтэй тэгж хийж мэл чадахгүй юм шиг. Өө тэг одоо ч үгүй шүү. Олон бутлаа шахаад байгаа юм биш писта. Дараа нь тэгээд өөртөө хэлж хэлж ирээд тэгэл цол муу ураалгалах шиг байна шүү дээ. Тийш. Би эсвэл хараага шатсан юм болов уу? Хийгээгүй бахт. Тэгээд хийсэн болоод ямар хэл амтай юм бэ? Хилэн дэстэй. Одоо ч тийм үүсэн андаа хүнээс айгдах цаг өнгөрцөн шүү дээ. Зодоо. Ер нь одоо яах вэ? Айг болцсон шүү дээ.
Ша одоо ер нь ингээд мань ингээд бэк байх үедээ ингээд бодож байгаа. За ер нь залтуу баг баг юмстай алах юм байна даа гэхдээ. Боди биш гарууд. Тэгэхээр одоо мань залтсан бол ер яах вэ бол? Хот байсан болоо. Чи суурьчинд ер нь тулааны спортоор юм уу бөхөр хичээлжсэн юм уу? Суур байхгүй шүү дээ. Өөдөө яаж нэ? Суур байхгүй бол бакулаад юмс нэмэргүй шүү дээ. Бадамжиндаа бас нилээ ирж 1000 удаа залтсан байх гэж тий. Гудамжиндаа бас нилээд үүдээд шүү дээ. Тахлахаас өмнө нилээ юм бас сүл болоод ямар нэгэн одоо экспортын аль нэгэр нь хичээлж байгаагүй мөн гэдэг шүү дээ тий. Одоо бацаан бахтаа нилээ пойлдуулаад ингээд үдцсэн биш та чинь бас яг томроо дэрэнгүүтээ бас гайгүй шүү. Суур бол байга мэнэ. Гэтэл шалгахч юм бат дээ чи. Гэтэл яг бүр үнэхээр анги мангатай тим байг бол болох хэцүү л дээ тий. Тэгээ би мич юм бол бүр аим зодуулж өссөн шүү дээ. Тэгээ 10 жилдээ хэддугаар атна юмсэ. Бүр атман бүр байхгүй шүү дээ. Өө бүр сургаггүй юм уу? Өө сург бүр. Тэгвэл угаасаа тэгвэл бодлаа надаа. Тэгээд тэгвэл тэгвэл хабраа зөвхөн дүүдэхгүй гоё юм байна. Тэгсэн суугаа сугараа. Шаалгана. Яг тийм. Тийм үү? Бараг үл зодтолдог. Бараг өмнөхөөсөө найдалтгүй байна. Бараг өмнөхөөсөө удаам удаам болсон. Тэгээд дуурчмуураад. Дуурчмуураад. Гэхдээ ер нь бараг хөнгөн шингэн юу байх та? Айгуу бол хөдөлгөөнтэй зоцохгүй те. Гэхдээ мань нэг юм андарсан. Ингээд бакирч штэ тийм ээ. Тэгвэл хүмүүс ер нь асуудал гарах нэрээ багсаад байгаа юм шиг. Ингээд хараад. Үгүй. За энэ ер нь бойдгаар жоохон мангарч байна. Барьж байгаа нухс муу хулаа шааж гээд. Энд чинь нэг үстэй сахал махтай болохоор яг палацчих жоохгүй те. Тийм шнь нөлөөлчлээ. Палацчих жоохон л таа. Тэрнээс чи юу наагс зүгээр байлгадгүй шнь бистэ лай те. Гэхдээ тэгин аргагүй шнь. Нилээ сух бистэ ирстэй зөө. Чи шин тэгтээ амдараа нэг амар бистэ биш л юм. Ямар зоригтой юм те. Чи чи хоёр юмараа дургийг нүрээд байхгүй. Хүмүүсийг харахаар чи баг зөө. Дээрс нь өндөр гшээс. Йоо. Нөө нэг хин намхан үзэстэй. Хоёр юмнаар бүр илүү гараа шахаа. Бүүр илүү үзээд байгаа шахаад. Тэгснэ царайлаг. Манд тэгэл бас зүүн гис та шууд өдөөс нь зодтолж чадахгүй. Доороос хэлээд байгаа ч сонсохдохгүй байна бүр алж. Аа гэд бүр. Тэггүй болоод баста. Ямар зоригтой юм тийм үстэй. Чи чинь тэгтээ ам дээр нэг амар баста биш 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 гэх шиг баста. Хүмүүс яг тэгдэж шүү. Миний нөө зодтолж чадахтай зург мөн харчаал. Мүчи чинь жижигхэн юм байна шүү дээ. Тэгээд миний дээд удаа татдаг. Бацаа шүү. Намаг үү. Наа, архан зингэр ашин дээр нэхнэр хөтмөрт авчиад нааш ингээд үтсэн чинь нэг баг ах нар махнар шаадсан. Хөөш дүү ой. Тэмцээ юмцээ дорхоор болцсон шүү дээ. Аа. Манаа нэг хорчсон бацаа. Дүү байна мэн гэж. Өөстө тэр нь бас хөөрг мастер би ч одоо мунаг харагч байгаа гэж бодсон. Өргөн шаадсан чинь тэмцээ дорхоор болцсон байх. Уусаа дэглэв шүү. Такси макси таархарч дээ. Ах нь яг 80-д он яг чам шиг байсан шүү дээ. 80-д он шүү дээ. Ах нь яг чам шиг бараг чамаас жилий байсан даа л гэдэг. Та 10 жилийн нэр хаан төгсөн бэ? Миний хувьд Баянгор. Дормгой. Дормгой. Мэж 57 үед 1001 суулт 9 төгссөн. Ертөнцөд. Чи чи ой ой ой. Тэгээ 9 төгсөөд бид та сургууль алдахгүй гэшээс хойн сургууль дээж мөнгө өгөөд цүнх төгсөж амжсан. 2 жил дараа л онгоны хэр. Аа гоё орж ич. Ямар амар юм. Чиж болгоё. Тагаар үтгэв мэн л бодоод байна. Яг ингэсэн чинь тагаар бол ер нь 10 жилдээ бүүли байсан бах тий. Эйг бол бүүли байсан. Гүг кайн. Бүүли биш ээ. Энэ илчилтэй өгш. Үгүй гүг. Би бол тийм баг. Тэр ямар байсан бэ? Аа. Одоо жоох юм. Дээрх нь биш та гэсэн үг байхгүй. Кит. Кит. Нэг намхан махан та нэг жоох дээрлэл. Гүг гүг. Өстө тийм баг. Би бол тэр гаштай байсан. Насаа юм би бол яг нэг кинонд нэг манатлын нэг атмаах үстэй. Бүүлий тийм манатлын. Манатлын бүүлий тий. Манастаа тэгш байх. Яг болохгүй гарал яг байранд тав. Тэрнээс бол нөгөө нэг шууд нэг чаддгаа очоод дээрлгээл нь барьж мэрэл. Айгүй хүмүүс төссөн шүү дээ. Тиймэрхүү төрөл юм бол биш. Мань бол яг нөгөө бүүлийчүүд чинь бүүлийд л өссөн гарахгүй. Бараг 9 дуурын юм хүртэл бүр баян цодоо. Яж ил мэж нэг хороолих. Тэг тийг зэрэг чи үйл ашаач. Би бүр аав хэцүү гээ. Тэгээд аав хэцүү байсан бохгүй. Тэгэл мэн за эднийг 11-нд ороод бакирч байгаа. Яг шаандаа гээл бакирал тэгсэн чинь нөгөө нэг атманы юм дуусчихсан. Юу н атман матман тийм үү мэдхэ болоо шээ тэг. Хүүхдүүд. Дуус тийм болсон юм. Тэг. Манай муу сургалт бол бүүди байхаас тэгээ нөгөө нэг өмнө зодуулдаг байсан. Бүүди биш ахын бүр амар зовхог байгаа юм чинь дөө. Нөгөө нэг малаас нь уулгасан 90-ийн суулган гадаа ингэ бистэ суучих. Йоо бистэ. Үгүй үгүй чиг бүжиг нь жаарч тийч. Ой мань ингээ хадварч байгаа юм гэхдээ намхан өмнөг бас хүмүүс бага оролт юм шүү. Эвгүй ард юм шиг ханы нөгөө саундтрек шиг бистэ амар бистэ ингэ. Яаж чиг хэлтүүлээд авал энэ тавихгүй байх гэдэг. Хөл гардна. Ямар сайн апплснес ошоод айгу баг зодлоо шүү дээ. Өөс яг хөл. Гэтэ насаатай юм зодлоо.
тохон ер нь юу аха одоо мэдчих хэвээр энэ боксёр ямар ч файтинг дэ хамаагүй төрөмстэй ийм яри тарна. Тэгэхээр яа хамаагүй шүү дээ. Хамаатай юм шиг л ярина шүү дээ. Тэгэхээр насаатад бол надад л амар юу аха боксёртэй. Бисне бэк бярта нурууны булчин бол нэг хөтүүлчих юм бол уран барилт. Хөтүүлэл бол доорос нь босохгүй шүү дээ. Юуны эсрэг надаа амар шастай. Бис мен юу яагаад юм л та. Одоо чи дөрүүлээ айгүй гоо шивэстэй байгаа шүү дээ. Шивэсний талаар нь жоохон тайлбар өгөөч. Ингээд. Яг мэн яг энэ зэг дээр чиний ингээд гоё шивэстэй зургийг оруулчих шүү дээ. Чи одоо зин одоо чиний ингээд жоохон тайлбар өгөөч. Би чи анх бүр 10 жил дээр нэг амгийн анхны шивэс хийчихсэн. Яг тэр нь чөлөөтэр байлсан. Амгийн чиний олимпийн 5 цагираг. Аа тийм. Аа тийм шүү дээ. Тэр бол тэрг бол яг анх яг нөө бүх болно гэсэн тийм одоо чөлөөт төрөлдөг. Нэг тийм их зоригтой шивэлж. Тэгээд даа олимпийн төрөл шүү дээ. Тэгээд дараад нь болохоор яг доор нь яг бойдор хичээлж эхлэв. Монгол хчгээр яг нөө өөрийнхөө дотроо бодож авдаг үгүй. Монгол хчгээр яг нөө хөсөн тусч байгаа юм шиг. Ямар одоо хин одоо хөтлмөрл одоо юугаас хөс хөдлмөр дэсвэр хатууж ухаан энэ бүхний ард үргэлж яалт байдаг. Хин хөсө орсон хамгийн гол нь тэргээ ухаантай зарцуулах хэрэгтэй. Тэгвэл бас хүмүүс бас тэрийг ашиглах юм байна шүү дээ. Тийм болохоор яг тэгж чадах юм бол одоо нэг өдөр ч аврах болно гэсэн. Work hard биш, work smart л гэсэн юм л та. Яг тийм утгатай ах шиг. Тэгээ дараад нь энтузиаст гэдэг юм чинээ. Аа тий. Би шивэлжсэн яг тийм золбоод бас байгаа шүү дээ. Тий. Нэг золбоог манай найзтай ах фитнес крүү нэгэд крүүгийнх нь нэрг энтузиаст гэдэг. Энэ болохоор одоо ирчихвэжтэй мохшгүй ором зориглаад байна шүү дээ. Тийм утгатай. Өөр. Тэгээ ер нь тэгэл яг нэг хийлгээ тэгэл уралдаалын тэнд найз нар чинь тэнд маань тийм шивэлжний юм шивэлжин гэдэг. Тэгэл өөрийгөө харахаар яг шивээс юм шиг санагдал те. Тэгэл яг нь мэдээж нэг шивээсний хувьд бол мэдээж дотор байгаа юм л ярьсан дээрээ гаргаж байгаа. Хүний би бол нэг шивээсийг нэг шүмжилдэг байхгүй. Хүмүүс ч одоо тэрний одоо юм одоо ээг юм тэр хэмээ яасан маасан гэл те. Одоо чи одоо нэг гарн дээр одоо жинк юм яагаш юм тэр юм гээд бүр нэг тиймэрхүү юм ярьж байгаа. Тэр хамгийн гол нь миний хувьд бол тэр хүнийх нь арьс өөрийнх нь арьс юм шиг яга ингээ санаа цоод ойлгодгоо. Жинкогийн шивсэг чи байгаа шүү дээ. Маа. За зарим тэр ах. Жинкоч бас маний чи айдал ч дуугна. Тийм үү. Тэгээд яг ергэлэгч болоо гэсэн маа. Тэгээд шивүүлчээд таны би ергэлэгч болно гэдэгт итгэлтэй байна. Тэгээд одоо энэ ирээдүйн Чингис, ирээдүйн Сүхбаатарч одоо Монгол улсыг одоо бас хэцүү байгаа шүү дээ. Тэгж гоё нэг зүүн нэг гоё болох билэгдэж байгаа юм шүү дээ. Тийм талаас нь ингээд мэдээж хажууд нь олон жил бэлтгэл хийсэн тэр хүний нэг яг хажуудаас нь тэр хүнийг харж байгаа шүү дээ. Хүмүүс яг нэг шар мэдээгийн ерөнхий дамнаас энэ дамцсан юм ин сонсч байгаа бол яг нүдэрээ харж байгаа юм чинь бас үнэхээр. Тэгээд яг хов хүний хүн сайн гэж байна тий. Тий яг ингээд үнэхээр яг үүднээр биеэрээ харуулж байгаа хөөх. Тэрнээс нөгөө хүмүүс шиг нэг одоо яа гэдэг юм. Ус нөгөө нэг бокс талаа гэдэг юм шүү дээ. Тэр мэрж бас нэг өөр утга шүү дээ. Чинь одоо ууж байна. Ууж байгаа. Мэн уучсан шин. Яа. Нэр юу? Гүйг. А яг уучсан. Энэ зүг хасчараа. Аа. Хилж болохгүй гэсэн. Тэгээ ер нь бол шивэснүүд бол нилээ хэлсэн. Хамгийн сүүлд эхнэрийн төрс өдрөөр яг Монгол хчгэр эхнэрийн төрс өдрөөрийнхөө нэр эхнэрийн нэр хоёрыг Монгол хчгэр яг нэг адилхан байрн дээр. Мэн ч гэсэн Монгол хчг шивэс хэлгийл. Мэн нөгөө нэг ер нь Монгол хчгэр хэлгий гэж бодож байгаа. Юу нэг гоё Монгол гэе Монгол бичиг бол юу нэг гоё л хараа. Монгол бичиг одоо бүр мартагдлаа тийм. Таад уншиж чадах уу Монгол бичиг юу нэг чадаа шүү дээ. Би бол гайг уншиж шүү. Юу нэг 10 жил уншдагс одоо бол мартсан билээ. Ой Жими мартчих уу одоо бид нар бол бид нар үе яриагаа. Аа одоо яг буцаа сэргийх хэл хэрэгтэй. Ашууд пар гэдээ уншихгүй болж байгаа гэнэ гацаж уншиж. Үр мөвчүүд амар тий. Үр мөвчүүд Монгол чирвчсэн гэж юу ч уншиж бас бид нарыг хэрэгэл үзчих. Чөөс тэгэд болоо юу юмсаа. Мө зөндөө тэгээ хийлгэсэн бас. Жижиг сайж юм байгаа тийм. Жижиг сайж хийлгэсэн. Яг одоо шийдвэл аварга болно гэдэг яг чемпион гэдэг би яг мистер болно би. Миний одоо чинь яг тэгчгээр бас хүн чи яг бас сонирхол бил. Арсан дээр яг манай баг өөрсдийн биеийг харцлаа. Биеийг хараад болохгүй болохгүй. Тэгээ хамгийн сүүлд энэ дээр өөрийнх нь нэрийг нуруунд дэрэ батнасан гэдэг. Ингээд. Жерми Бүндиа шиг. Бүндиа чинь тийм мэдвэ хэвчээ. Бүндиа гэж мэдвэл.
Яг батнасан гэл яг авар би яг мистер бол. Миний хамгийн чиний шивснээс хамгийн дуртай нь гэвэл тэр Олимпийн 5 цагаан аймаг гоё. Бас хийлэгчдэг ч юм уу ч гэе яг тэр бодож сэтгэдэг. Дөрөө гадаад байх. Аа. Яг надаас яг ирэхэд очихгүй одоо ирэх. Тэнтэн анти шүүрлийн авчаа. Тэ юу гоо гавл гавн дотор диск яг яг жими нэг шивээс болно гэж бодож байгаа. Диск нь хизэж дарагч өгөхгүй гэсэн. Одоо гавл гавн дотор диск толгой дотор нь яг ингэсэн. Тэг гавл чинь яг хүнийг хамгаалдаг шүү дээ. Үгүйс нэг удаа хамгаалдаг хөхгүй. Тэгээд дотор нь гантелтэй ихэр 200 шахаж дарагдчих өгөх магадлал 44 LV гээд нөө диск яг нэг толгойн дохин бүөр хэд нэг шүү. Ерөөл заална чат их магадлал багасч л байгаа юм байна. Тэг заална. Ус тэр чинь дээ бэлгшээгээд нь шүү дээ гэж. За эгийн шивсэнд л одоо юу болж байна? Замбар гарцсах уу надад. Үгүй би өөрөө болсон. За миний мэдхийн сүйл маури байгаа. Тэ маури байгаа. Тэгээд ингээд шилэг гоё ингээд нэр а нөгөө юу ч хаана вэ? Нөгөө нэг чон сүйл хийлгдэг. Энд дээр ингээд энтлийг гоё дүр шүү. Энтлийн хаг энэ дэр болохоор энэ хэвэлсэн шүү. Юу юм? Дөвэн жас нэг хэлсэн шүү. Тийм үү? Аа өнгөсөн жил хэлсэн дээ. Энэ чон энэ хоёр хамт хэлсэн шүү. Би чамаг тэр чоноо хэлэхээс яг хэдэн өдөр өмнө яг энэ дэр хэлсэн байхгүй. Аа. Тэгээ яг чиний историк гарчсан чинь яг дахиад айлхын чон. Тэгээ мань чон Египч юу байхгүй. Тэний чон чон хаана нэ? Энд дэр. Ой энэ дэр. Бэлгүүснээс дээш чон мон гэдэг тэр худал юм уу? Чон болно. Ямар маань юм бэ? Бэлгүүснээс дээш чон шивж болохгүй болохгүй гэдэг. Аа жоох эвгүй юм билээ. Сар маань гарангуй чинь минь аюу гэж шичих юм. Тийм үү. Тэр үний ортой баха. Шээгийн үг нь яг спортер он гэдэг бүр үү. Хэзээ ч орохгүй ингээ бол яг ирээдүйд Монгол дүүнж байсан мэт үг нь. Харин үсэнсэн алдчихвэл. Тэнаа ч би чадах юм аа. Дүүнж байсан гэдэг ингээс жоох. Өндөр нам хоёр адилхан мэт баяр төстэй. Би 90 шүү дээ. Джонсон чи 88. Тэгээ намхан авах юм. Түмэн жос чи 95 шүү. Үгүй ха. Үгүй 95 байна уу 96 авах. Ээ үгүй үгүй. Акомен чи 90 шүү дээ. Тэгэл Джонсон жоох шин гэж бодож чана. Харин тий. Чи Google дээр тарах уу? Үгүй яг мэн зүгээр тэгжл бодож чана. Үгүй үгүй үгүй. Тэг тий. Тэг чи метр 95 байна уу 96? Пүү. Лаврав гэдэг тий. Би одоо хэр оргийн үний хажуу манжтай горон бүр нэг намхан мэдрэмж нэг санагддаг. Иймэгд бол цар бас амар гоё орж ирдэг шүү дээ мэдээж. Метр 88 50 настай. Шаглаа 96. Тийм байна тийм. Амар юм. Гэхдээ наа чи минут идэх юм. 120 мөртэйлх мэт. Ийг ишгэл юм биш. Шинж ойролцоо. Тэгэхээр яг нэг нэг өөхгүй 120 дээд байгаа хтай. Амар. Тэгээ 52 мөртэй. Надаа ийг ярьж байгаа. Тэгэхээр амар тахгүй юм. Амар уус тийм. Тийм бас нэр тэгэл тийм байна хэрэгтэй. Яаж тийч яах вэ? Манхны ер нь ягач болдог нас шүү дээ. Тингэр төвчтэй нас нь жаасан. Монгол хүний дундаж наслал чинь 50 биз дээ. Одоо харин тийм ээ. Тоо тэр чинь бол тоо юм их юм уу гэж байгаа юм дээ. Одоо энэ нутаа мутаа нэр арай л нэр. Яаж өстой ирүүл авах вэ тий? Тэгээ ийм орчноос ингэж баквал нэг ч үнэхээр хэцүү үнэхээр алдаа дундаас тийм шүү дээ. Тэгээ утаа хаалтаад уурахта уурахгүй юу яа. Одоо ч юу чиглээгүй байх л утаагаараа баг илгээ хордуулж дотор ихтэн тийм. Харин тийм. Тэгээ дээрээс нь фитнес юм. Одоо пил мил Монгол яг төрсөн байгаа. Мэд 70 кг-аас дээш гарах юм уу гэж. Хэ? Намэр нөрөхгүй. Гадлар малтар бол арил эрт явчих юм шиг байна. Буруу рүүтэйгээ гулхны юм шахаад бай. Хавар төрсөд гэж. Ирээ зүгээр халуурж малараа. Ард. Бисний. Би гой дөнгөж аврагд удааг байсан баарнд нэг үстэ орж ирэв. Чүг балбаж байсан зү. Тэр нь ээг байж юм байна. Аа. Монголын нөхцөл хэцүү шүү л гэдэг юм байна. Нэр тийм байна. Гадаад юм бодож ирээ. Сэтгэлдээ та яг юу яах вэ? Одоо ингээд бүр дахиад өхрийн мах энэ дэс бүр илүү хэд дахин уурахтаа тийм хүний мах байна гэж идэх үү? Гэтэл яг лабораторио гаргаж авсан хүний мах зөвхөн ингээд бодид зориулсан. Тэгээд зөвхөн бодид идэх бол идэв шүү дээ. Хүний мах шүү дээ. Харин тэ юм. Тэгээд яг одоо энэ салхиагаар ч идэхгүй л байна шүү дээ. Шахам. Салхиагаар. Юм яг манай дундаас нэг нь хабраад тэр чинь хүний мах гэж байгаа. Тэгээд ч юу сайсан. Аль брэндийн хүний мах юм бол. Тэгээд чим дотроо хуйлах ойрог мориг Европоос ирсэн гэж заварч өгш шүү дээ. Хин оруулж ирж ийн энэ таринд шүү дээ. Лээ судлаа шүү дээ. Тэгээл хуй юм болгоо юм шүү. Тэгээл зүгээр яг тэгээл хуйг өхрийн мах зарсаар хаад аим. Тэгээл хүний сэтгэлээр нээр амар болгоо те.
Бос яг хүний гэдэгтээ хүн чинь яг сэтгэлээ юм байна. Одоо нэг хорхоо харуул авчирч өгөөд энэстэй амар гормон дэмж бүслэн амар ингэн гүл сэтгэлээрээ баг. Тийш үү. Өдөр чинь дөрөв бүр гээд өөр орноч хорхоо харуул. Манай чинь мах харуулж би судлаад байгаа байхгүй юу? Лабораторид хийсэн. Яг хүн яг сэтгэлээрээ л. Яг тийм мах байд юм уу тийм? Хүний мах ер нь амар уурахтай гэж мэн сонсч байсан. Тэгээ мань бодохгүй за хэрвээ хүний махыг ингээд лабораториор гаргаж аваад спортынх нь өгөх юм бол ийд хүн байг болов. Тэгэхээр мань бол иднэ. Наа чи тэгтээ зүгээр яг юу л гэсэн үг шүү дээ. Нөгөө нэг юу одоо нөгөө юу нэ шүү дээ. Өө. За юу? Нөгөө өөр гарагт нөгөө нэг юм юу аваачаад хүний нөгөө колончлдөг. Тэг колончлал тэгэл тэрийгээ зүгээр мал алж байгаа юм шиг л хаалх гэсэн үг шүү дээ. Тэг хагас тутах. Уух шүү дээ. Тэг чи идэхгүй юм уу? Идэхгүй юм байна л шат. Амар уурахтай шүү дээ. Өдөрт 200 грамыг идэл өдрийн хэмжээг авчна. Тайл авсан. Одоо нөгөө хин ч сая Монголд ирдэг нөгөө нэг хэсэг үстэй Ливер Кинг лөө. Тэр чи одоо дандаа илэг мэлэг гэдэг тааш. Дандаа түүхийг ирдэг. Тэгээд тэр чинь яваа сая сүүл бүр баригдаад бүр тэрний талаар мэдээлэлтэй удаад. Тэр чинь бүр ингээд би ерөөс амьдралдаа нэг ч удаа стероид хэрглэж үзээгүй гэдгээр ингээд бүр амар сэвсэн байхгүй юу? Тэр бүр илэг мэлэг зараад, бөөн уурга витамин зараад тэгжсэн чинь идэхгүй. Гэхдээ бүр идэхгүй юм байгаахгүй. Угаасаа хинж идэхгүй байхад маань өөрөө гүрийгэдсэн байхгүй юу? Бид хизээж хэрэглэхгүй. Яг нөгөө нэг юм илэг гэл. Тарай мөрөө натурал хүмүүслийг итгэж л. Тэгэд итгээд тэр нөхрийн дайтын аваа, тэр илгийн авч дээ витаминыг уугаад баахан хүн хэдэн жил явсан чинь сая тэрний тасгалжуулагч нь ууранда бүх стероид курс бичсэн имэйл, зураг мураг бүх юм дэлгэж шатчих юм. Тэгэл тэр үн чинь одоо зөвөр уучлалт муучлалтгүй бат бүр өнгөө олчихш ш Монголд ирснээс хойш яст Монголд ирээсэн карьер нь би бол угаасаа илгээгүү гэсэн чи харин энгийн иргэд чинь шууд тийм манийд бол хараад угаасаа яач идэхгүй ш чи угаасаа хурлын болж байгаа юм байна зөвөр юу ДК 7 өнгөсөн 3000 гаруй тэгэл чи одоо 20 сая доллараар нэг хүн би чиний бүтээгдэхүүн 2 жил ам зэрэглэлээ чи намайг хуурсан байна гэд 20 сая доллар шүүх дуудсан байгаа юм байна. Тэгэхээр чи яагаад өөрөө л сайт л юм бэлээ. Тэгээд орсон бүх подкаст, модкаст нэг Joyrog энэ төр чинь би Liver King-дээ хийсэн подкаст устглаа гэж хэлж байгаа. Угаасаа тэгээд итгэж л ийм. Харваас тэр ДК энтаттай өсөлттэй л хэвсэн богс тэ. Тэгээд чи дээрээс нь хөвлийгээ бас суулгуулсан гэж байгаа имплант. Хөвлийн жингэнгүүлэг чинь суг бистаа биш тэ. Тэгээд тэр чинь тэгтээ яг ус хөвлийн угаасан нэг жоохон хотлоо шатарч гисэн бас тэгэхээр гарьж байхдаа ингээс суусан байж ийн гэсэн ч байж. Ингээс суусан бүр гизэн имплант гэж хэлж. Йоо бистаа. Гэхдээ би тэр чинь жоохон хотлоо шатарч гисэн тэгтээ үнэхээр бас хөдөлмөрлөсөн л байна да гэж бодож байна. Жаахан тийш хутлаашааж мөнгө олж байгаа юм байна. Тэгтээ ч хаанаас гэж үү. Сүйдгээ бурууч та намайг үнэхээр уучлаарай. Би үлс дээрээ тэргэлдэг. Яг илэг идэггүй мэдгүй болоо шатсан шүү дээ. Яг бичлэг ихтэй л тэгчихсэн та. Зүгээр л хандалт авахгүйсэн л та. Харин тийм байж болохгүй яа манайхан тэгээд. Тэгж олсон мөнгө шүүхтэлээ би заалж байгаа. Зүгээр идэх юм ярьсан чи хадаад толсон. Юу ч идэг ордсэ. Манай нэг хүний мах биш тэгэх үү. Тэний хүний өм дараал идэх үс өмнөрөнд орж л идэх үс. Адууны засаамаас идэл идэх штэ. Тэгээ. Тэгээ насаа идэв үн би нэг л удачс тэрнээс нэг хүмүүс шиг бүр амар ачаал бүлэг. Эгэ. Тэгтэн гэж үлдсэн. Ман чин бүр огоо шаарч явж байна штэ. Тэгээ гүвчл яг үс яан ч ихлээ шууд аим шаад гуад гэл юм. Би ч бүр хаал идэж байгаа юм шиг штэ. Бүр. Тэгээ надад юу? А юу нэг удаа юу ч олон удаа. Нэг удаа. Гэхдээ нэг өдөр Харин тэгэл хэм бил нэг идэл бараг жилээ даан маа юу нөгөө нэг чакра маа яг нуруу муруу утх нь байг болдог нойр маа хэсэгтээ яадаг маадаг гэл одоо олон юу шүү дээ шүү дээ яг л өдөг шиг надад бол нэг тэгээд байгаа юм шиг санагдсан яг манайс яг хэрэглээд хүмүүс бол мэддэг гэж магтдаг байх олныг ортой гэж магтдаг байх би бол яг биш яг жоон зарим шижилч юм тусмас ингээд шууд төг юм уу гэдэг нэг залих гэж үзэлцээ бүтгэхгүй юм лээ Ливер Кинг чинь сая эхтээ бас ад үнсээ дсэн, үхрийн засаа дсэн. Тэр хэсэг нь шүү дээ. Одоо л яг тийм 23 он гарсан одоо тэмцээнүүд дээр шинэ жил эхэлж байгаа юм чинь. Насааг хэвдвэл намрын тэмцээн зорж шүү дээ. Зорлоо. Тэгээ ер нь бол насаач одоо ингээ юм гадшаа том тэмцээн пороро үүсгэж явчихжээ.
За мань бол Монголдо тэмцээнд орж магадгүй орох гэж магадгүй. Одоо харин бидний одоо хийх зүйл чинь бол бас залуу үе дараагийн үе мөдөө бас жоохон боломж нь олох гэдэг нь холбоо молбор жоохон ажиллаад байгаа шүү дээ. Энэ тамирчдын зөвлөмөл гэж гаргыг те. Одоо энэ 4 сарын тэмцээн дээр бол өчтөр мань дээрдэг шиг одоо насаа бий тэгээд өөр хүмүүс зургаа ах тэгээд энэ дэр нэмж хинтэн орж ирэхээр байна. Тамирчдын зөвлөл гаргаа тэндээсээ бас санхүү манхуу босгоод дээж ингээ холбоотой ингээ бүрэн утгаараа хамтарч ажиллая гэж ярьж байгаа. Дотоод аврагын тэмцээн үүсэнийг үнэн шударга шүлттэй шагналынсаа өндөр холбооныхын ч гэсэн сэтгэл хамжтай. Тэгээ манус ч гэсэн гоё ингээ залуу үед юм хийсэн ингээ нэртэй үлдэн шүү дээ юм бол. Тэгээ одоо маа насаа чинь ингээ юу нэг бүхөөс гарцсан. Юу нэг ирэмптэй шүү бөхчүү чинь тий. Тэгвэл одоо энэ бодгийн маа дараагийн юм уу яаж яаж ингээ тэнэгтгэл бацаанараас хавлаа. За манай ахнаас чи яг гоо зөв үл хөдлөл үзүүл чадаагүй юм чи. Тэгээ одоо тэгэхээр одоо сая насаа мистер болчоод ингээ хүндэл байх болоод тэр насаагийн уур ууж штэй энэ. Тэгвэл энэ мистер гэдэг цолыг энэ улсын авраг гэдэг цолыг ингээ байр байранд нь тавьчихад. Би энэ хотын авраас ахудаад гоё. Өөртөө нөгөө нэг юм спортоо алдаршуулж чадахгүй. Тий. Тэгээ дээрэс нь нөгөө нэг шүүлт хүмүлт биш тий. Тэр мэт зүйл рүүгээ би өөрөө орохгүй зүгээр ингээ үзэд бичих чинь шал. Утахгүй шинж ойлгохгүй яаж байна тий. Ялангуяа тэр эмгтэй англиуд ч юм уу тий. Тэр мөрөн дэр ингээ харахад би чинь ингээ бас бодож байгаа шүү дээ. Хөөх юм ингээ. Яг тийж бодд юм. Орон ирсэн баг чинь тий. Тэгэл зарим тэр Мэнси зарим англиуд тэр яг юуг нараад байгаа юм бийг ойлгохгүй. Пропорцийн нараад байгаа мó, томын нараад байгаа мó, нэмгэрэлтийн нараад байгаа мó, нараад байгаа мó. Тэрийг юу сандав юм? Нэг нэг хараад байгаа мó гэдэг юм. Миний би юу нүү орд нь шин. Юу жоохон гөлгөр өгөх гэдэг. Надаас гөлгөр цаамац юм талч гарч. Бас гайхаж юм чи. Тэр шүлтийг аа дэлхийн шүгчнэрч ойлгох. Юу ямар ч шүлт ойлгохгүй. Одоо нэг Монгол тэрч тэгэл яг сая Монгол стандарт сая энэ нэг юм. Харин тий. Одоо нэг Монголд ч нэг нэг мөнгөн левел баг юугч болон харин яг дандаа нэг яриа хөөрөө танил таамын термин гэсэн тийм тэр сүүлийн өнгөрсөн жилийн тэмцээн дээр жилийн нэг их мэн асуудал татлаад байна шүү дээ. Юу гэсэн бэ наа уул ингээл ивент тэтгсэн юм шиг үлээ тий тэгсэн чинь тэрнээс медаль өчлөө тэгээд энэ тиймэрхүү юм болсон юм шүү дээ. Яг шүүгчнэр мөгчнэр ингээд дэшээ гаргалаа гэж боддоо таньдаг юм уу. Тэг медаль авч байгаа тамирчид нь ичих хэрэгтэй шүү дээ. Ичдэг байх хэрэгтэй байна тий. Харин мань зэ нэг зүгээр ингээд худлаа авахд өргчүүд би бол авах ч үгүй баста. Одоо яг хитрхийн нөгөө нэг тамирчид нь одоо нэг дуурахгүй болохоор нөгөө нэг ингээд болоо гэдэг. Одоо угаасаа одоо шийдвэл нодлон ч одоо чам усын авар болчоод би министр болчоод 7 ноогийн дараа би чам орж яхад хэвлийн баг хуралдаар идэх ч жоохгүй. Усын аваргаас өөр шүүн гэж жоохгүй. Тэгэхээр нөгөө юу гэсэн ч үгүй те. Бодгийн шүглт гэдэг чинь ер нь бол нэг л байхгүй шүү дээ. Тэгэж байдаг. Дөнгөөт одоо жоохон томын харна. Одоо жоохон энэ дээр нэг миний харна гэсэн байхгүй байхгүй. Тэмцэн болгоо өөр шүү. Дөнгөөтэй яг 7 нэг өмнөөс байрын солио солиод хүмүүсийн гомдлыг тайлж байгаа юм шиг ингээд. Энэ бол зөв дэлхийн шүглт нэг л байх ёстой шүү дээ. Тэгээ манаа нөхцөл чи одоо шүүгч нэрэн тамирчтайгаа бүр ингээд зударчиж байгаа. Бүр ингээд дундаа ороод ингээд чигэрч байгаа. Мань бол өөрөө угаасаа л муу ордог болохоор баста наадах нь тийм шээ. Мэдхгүй юм баста. Яг ингээ бос тангилуудыг харахад бол тэгтээ яг тэгж бодогддог надад бол. Одоо бол яг өөрийнхөө хувьд гэх юм бол баста. Үнэхээр хэлэхгүй гал. Яг угаасаа л байж болохосоо өөрөө баста. Мань өчтөрний тоглож байгаа л хийсэн шүү дээ. Яг тоглож байгаа ч зүгээр яг үннийг хэлэхэд би одоо яг н албаоны гişүүдээс яг гомдож магадгүй яг миний бодол шүү дээ. Одоо н албаоны идэв хүмүүсээс арай өөр хүмүүс юм бол арай дээр байгаа юм. Энэ одоо ингэ дараагийн подкаст дээр ахнараас асууж байгаа. Өнгөрсөн албаоны хүмүүс ямар ажилт өвс тээ. Энэ албаоны хүмүүс ямар тэр үеийн шагналын сан тухай бодийг хинч ойлгохгүй тээ. Тэнийг мангар хачин гэдэг дээрс дээр үзе яддаг байх үед шагналын сан пурган 69 тавд орсон үн сарынхаа 5 сарын цалин байлтай тэнд шагналын сан авч байгаа. 13 оноос хойш бодий зүгээр усаглаараа сошиал хөгжөөд бодий амар өгсөн шүү дээ. Манайс Instagram Facebook дээр зургаа хийж эхлэв. Нөгөө нэг ам дээр хараад арддаг хүмүүсээс бүр хэдэн мянга дахин идэх хүмүүсийг харах боломжтой болоод тэгээ бодир өнгө орж ирэнгүүт тамирчтэн тэнд хинч биш уулын уул болж үлдээл тэнд ганц ингээ нэр үнд нүсчсэн ингээ албаос албаа ясан дээр яг үнэ хэлэхэд хоёр л тэмцээн шүү би тэгт албааг аим шүмжиж энэ ч яг өөрчлөлт хийхгүй мань нэг алуулах гэдэг байхгүй шүү тэмцээн бидэд орох хэрэггүй болгаад байна гэсэн энэ 4 сарын тэмцээнийг бол одоо ингээ насаа би өөр юм байна яг спортчдыг бодоод ингээ дуга байгаад байхгүй одоо наа чи биш тэг сүулт ингээ гайгүй
тамирчдын зөвлөх мөвлөгөл яриа л байжсэн. Сая яг ингээд нэг саяны жагсаал шиг юм болоод утарчих واخгүй. Тэгээ яг юу болсон яасан гэдэг ингээд. Нард яг юм шиг. Гурав том болтол. Өчтөө орхиогүй надад бай. Тэр хүмүүс орсон насаа манай ирж ингээд хөвгшлүүлээд чинь. Хоёр л орхиогүй واخгүй. Одоо тийм мэдгүй. Одоо чинь өөр бас залуу тамирчтай болцол ингээд. Нөгөө нэг жагсаал биш. Нөгөө нэг тамирчдын зөвлөл нэг албатай болсон юм. Тэр юу болсон гэдэг. Мэдгүй. Тэгэл залуу үе тоохгүй байл тэгэл өөрөөсөө хохин бол. Гэхдээ одоо энэ залуучууд хол юм бэ лээ зүгээр мөнгө авчихсан ахнас чи өөрөөсөө биш та зүгээр би л гэж. Харин тийм. Юу нь бол зүгээр юм бэ лээ гэж гисцэн л үү. Одоо дүүд залуучууд байна лээ. Одоо зид нар ингээд энэ одоо тоохгүй ингээд өнгөрөхөд өөрөөсөө зүгээр яг уул амьдрал нь уул болон дуусна. Яг одоо ингээд өөрсдөнтэй дуурж байгаа дээр харин жинхэнэ ингээд тагаад орд хэвчлээ. Хоолны талаар ярих наа. Тэгээд дээрэс нь өштэй те яг нэг юм тамирчин хүн чинь нэг юм. Улс төр ярихаар стресс нэгдэж байгаа. Одоо би яг ингээ уур үлдсэн байгаа дээр аймаа шаа. Энэ спортыг сонгосныхоо үр шимийг ерөөсөө үзэж чадахгүй байхгүй. Уул нь хангалттай тэгвэл тех нөөц боломж нь байгаа байхгүй. Мин үнэхээр сайн тамирчин байна те гадагшаа яваад ингээл эсвэл Монголдоо ингээл те үнэхээр яг байнгын формтой ингээ чанартай гоё ордог дандаал одоо их топ 5 медаль тойронд үлддэг тийм тамирчин юм байна шүү дээ. Бус тоорнд тэг бодгоо за тэр орны шиг ингээд хүсэхгүй маа гэхдээ шүү дээ. Монголд энэ зохиож байгаа тэмцээний за хитэн хүн үзэж байна. Өмнө 13-15 онд одоо тий нэг одоо тамирчны одоо entrance fee хэд байсан. Одоо тэгвэл хэд болчиход байгаа. Тэгээд хитэн тамирчин орж байгаа юм. Тэнгүүч чинь тамирчин болгоны ард биш маа гэхдээ яаж ч нэг 3 хүний ардалт нэг одоо тамирчны туслах орж байгаа шүү дээ. Тэрний мандатгийн орж байна. Тэгэнгүүт өмнө нь бол ингээд нэг одоо тэмцээнд орж байгаа хүнийх нь тоотой барыг тэнцвэрлэх хүн үзэж хэрж үздэг гэсэн шүү дээ. Одоо найзууд нь байж үндэ тэр үедгээ плейт нь хидчих байсан юм. Тэгэхэд одоо чи одоо зүгээр ингээд тамирчдын найзууд тэгээ клубийнх нь тэгэнгүүтээ өө тэмцээн очиж үзье гэж ирдэг октоод тийм үү. Одоо манай мэнс физикийн англи чи айгүй хүмүүс октоод гэж ирж үздэг. Тий, ер нь бол хитэн зэв. Тэгэнгүүт чи бикини англи мэнгэл чи харах гээд ингээд бас жимд явдаг ингээд тахтан багч чи. Нэр тэр нэг өхөн орчих. За боли бикини нэг өхөн орлоо шүү дээ. Тийм. Карашууд нь зөндөө очин тий одоо. Тийм зөндөө заяа. Тэгээд юу нэг хилэн хүн цуглаад байгаа. Ямар ч төлсөн би өөрөө хамгийн түрүү мултарчаа заяа. Тойрж ирээ сухах гэхэд надад л хизээж судал олжсэн түүх байхгүй. Нөгөө хин нэг хүнийг ингээд шейкэ басхын төлөөж байгаа. Тэгэхэд энэ бол одоо ингээд түрүүн цааш ингээд ярьсан юмнуудыг бүгдийг нэгтгээд ингээд мөнгөн дөнгөр нь бодоод зөвөрөө шүү дээ тий. Өгж байгаа шагналын хайжууд үнэхээр зайлгүй байхгүй. Тэр их мөнгө хаашаа яваад нэрсийн гарахцгаа. Одоо ингээд эсвэл тэгэл одоо тарахын доор нь ингээд тамирч яг ингээд байгаа үсттэй. Энэ тэгэд яг ингээд харуханаас зөвхөн бодход ойлгомжтой шв. Тэгэд энэ тамирч энийг л хүсээд байгаа шв те. Тэгээ цаашаа ярих юм бол шүүлт байна. Аа тэгтээ угаасаа энэ бидний бас буруу байгаа л да. Бид нэр холбоотойгоо өөрсдөө хүсэлт санал тавихгүй ингээд удаан яваад ийм нөхцөлд бүтэчихэж байгаа шв. Ер нь яг техникийн зөвлөл мөрлөөс ганц хоёр хүн юмга гэд хэрэл орол ганц нэг хүн одоо яг ингээл ярьж эхлээл бүүнөрөө хил ама хөргөдөг болоод очоо бол болох байх гэж байна. Нэг саяны цагаас шиг үнэхээр яг болохоо болоод ирэнгүүт яг бөөм бөөнөрөө ингэж хоог. Тэрнээс өмнө нь бол ингээл нэг ганц хоёрын дуурал тэгэл гой болох байх гэж юм гэж өндрийг авдгуулсан ууцна. Юу юм араас гардгүй гэж хараад. Одоо яг шүгдүүлж байгаа нь хинбэ гэдэг ч бас жоохон. Насаа мистер нь тэгээ дуурангууд араас нь хүмүүс дагаа ордож байгаа. Яг нэг яад бол одоо ид. Тий. Ид байгаа. Насаа яг тамирчдынхаа нүүн ирэх шин өдөөс дуурч авах. Тэрнээс би нэг ямар нэг альбом төшөө ч юм уу энэ холбааг авахгүй ат ч юм уу тий. Нэг бол нэг одоо би нэг одоо холбооны нэг юм болох гэж ч юм уу. Тэрнээс ашиг онжоо хайж байгаа гох. Зүгээр тамирчдээ ингмээр байна тэгмээр байна. Одоо Монголд одоо ингэж хүмүүс нь бэлтгэчээд байна. Тамирчд нь ингэж дэлхийн түвшинд очиж байхад яагаад ингэ одоо холмогдлоо хаашаа байна. Нэг хүмүүс одоо гайгүй үнэхээр ирээд үү нэг залуу хоёр залуу ч юм нэг бикини англи ч юм уу олимп руу оруулаа ингээд холбоо сүлбээ байгуулад тэрнийхэн төлөө яагаа явж болохгүй байгаа юм те. Тэгвэл 5 жилийн дараа насаагийн эсрэг юм ярьж ярддаг. Тий, тэгэнгүүтээ одоо чинь бол Монголдоо гэд эн чинь одоо ЭГ-ийн хилдгээр тэгж үзэгчт нь бэлтдсэн. Тэгээ тамирчдаас мандат, такс гэж хэдэн 100 мянгаар нь авч байгаа хөлийг. Тэгвэл та мандатны мөнгө 300 мянга гэж нэг л бодох нэг хүн. Тэгэл тэр чи 300 тамирчин тэгэл ахаал ингээл яваад тэгэл тэр холбооны нарийн бичиг гээд тамга тэмдэг орсон бахан хүмүүсээс та 10 сая төгрөгөөр тэмцээн гэх чинь ингээл гуйл гуугаал явж байгаа шүү дээ. Одоо чи нэг хөнгөөд тэр мөнгө нь одоо хайш ороод байгаа. Хөнгөөдөө тэр чинь баг машин тэргээ зарж медаль авсан.
Одоо нэр холбоо нэглээ би бол хамаг юм зориулж яаж чи тэр миний мэдгийг тэгэл чаас пресс центр жилийн жил тэгэл. Тэгээ тэр министрийн шагналыг бүрдүүлсэн. Холбоо гаргадгүй шээ тэр пресс центрийн нөгөө нь лукгүй ах тий. Тэр хөнгөөр бүрдүүлсэн. Холбооны ажлыг одоо ингээд шалгах юм нэг тийм тайлан маягийн юм ер нь бол байх юм шиг. Тэр нь одоо тамирчдын амжилт юм шээ ер нь бол. Энэ хараагүй аюу олон жил болсон. Ийм юм хийлээ холбоо одоо ингээд юм тийм тайлгнах маягийн. Тэрийг өгөөгүй амар олон жил болсон. Тэр чинь шалгахгүй болохоор ууса хаалттай шээ. Тэгэл тэр яг уу бас манай. Манай бол тамирч юм авчих болохгүй байсан. Гэтэ дээр үйд чинь болохоор хит хитэн жилээр үлээ ингэж зэглэдэг байсан юм шиг. Дөрв дөрвөн жилээр энэ чинь нэг хурлаа хийгээ. Удирдлага сонгоод төгсөн чинь одоо сүүлийн бүр 10 жил. Тийм үү. Өрөөсөө яг ингэ нэг хурлаас зарлахгүй яг ингэ энэ чинь энэс нэг жоохон ингэ энэ байр суурьд ингэ байх тэр мэдрэмжтэй байна тоххой тийм шүү. Энэ чинь өөр ашиг сонирхлын юм болоо. Үнэхээр яг хамаа алга бод үнэхээр хөгжүүлээ тамирчдын төлөө яваад шишээ баг маг гэж бүрдүүлээ. Тэгээд байгаа бол юм ингэдэг бол угаа байгаа л нь шүү дээ тийм яаг юм уу зүгээр ингэ тамирчтал идэж уулаа зэвэв үл тэгээд үнгээр юм хийгээд идвэл таамаалах шүү дээ юм хийхгүй дээ одоо нуусан байхгүй уу уус орныг харалт тийм яг уус төрч гэж яах үнгээр ард өмнө гой байгаад өөртөө дээгүүр идэж байгаа бол таамаалах шүү юм шүү дээ наа чи яг манай өнөөдрийн сэдвэт яг адилхан юм байна шат шатна яг яг дээд Монгол улс уугаас яг ийм болж доот нь хөдлөө олохгүй байгаа тайлбар одоо чи чи дөрөв яг нэг нөгөө толгой бага хуваагдсан талбай дээр зогсож байгаа хүмүүс шиг л юм биш одоо бид дөрөв бол тийм бол тэгэл тэгэл одоо та манай хоёрнаас дээл өмсөд ирсэн харин тийм насаа манай юм дээлийн үндэсний юу одоо үс ойлзаа сэргээ дээл бид дөрөв яг тэгэхээр хоёрын яг мөнгө авсан жагсаал хийж байгаа юм байна укгүй аа чи юмыг дандаад ирж байгаа байхгүй нэг хүний доо 8 болоод тэр тэнд донд байж магадгүй аа бүтөө нэг холбооны нэг хүн орж марцсан тий яраг эргүүлж мэдэн гэтээ энэ юу юм блэ зү холбоо ганц нэг сайн байгаа хэв шүүгчний донд ч гэсэн ганц нэг сайн байгаа зэр тэр нэг Эрдэнтений тэмцээнд хоёр шүүгч нь босч ирээд бүр адахыг загинж өстөө. Тийм үү. Би нөгөө ч саруулгад нэг төвчг. Яг шүүж байсан чи. Би тэр чамд нэг оногоо өгсөн. Тэгээ одох ирээд гачааж юмсэн чи. Шууд одод ирээд нэг тайрамцтай шүүгч бас нэг эмгтэй шүүгч өгч. Хөөе одоо чи хаа ус отоос юм юмс авчир чи. Энэ хүүхд чиний нүдэнд гүлтийн тамчин шиг харагдаад нөгөө. Одох чи нүлгөө. Битэн юм тэмцээнд намайг шүүлэг. Битэн намайг юм тэмцээнд авчир юм авчир. Тэмргүү гаснаг шүүгч байгаа хэвчээ. А тэмдэр дээрээс арай илүү олон уул шүүгч нэр л ород ирчихсэн. Одоо ерөнхийдөө бол яг мэдээж ажиллаж сайн гэж юмсууш тэмцээний сайн зохион байгуулалт сурцсан тэ. Тэгээд одоо хурд мурлаа яг өнөхөр өөрийн хаа өргөдөлөө сонгохор бол хамаа алга сонгоод ажиллаа тийм шүү. Одоо ингээ ухаараад ойлгоод ингээ хийвэл мэдээж дэмжин шүү. Одоо энэ тэгхгүй юу ерөөсөө яг юу болоод байгаа нь тэгхгүй дээгүүр одоо тамаг тэмдэгний 8 гэдэг байгаа юм уу. Гэнт тэр нэ нэгдлээ тэгээд гэрнэ болсноо талтай нэгдлээ гагаа гол. Одоо яг энэ подкаст дээр гараад ирлээ гэх юм. Хилчий сайхан камер руу гарч ит. Насаа битүүр ингээ шүглүүлээ эхлүүлээ. Тэгэд одоо тамирчны зүйл гаргаад бас яваад хөр ус хэрэгтэй санхүүжилт магжилт энэ хотын аврас ахвалд босхоё. Тэгээд холбооныхан бас яг чанартай яг ажлыг хийсэн хүмүүс нь бас ажиллахгүй өөртөө мэдэрч байгаа хүмүүс нөр явуулт холдоод тэгээд адилхан шагналын сагаан босоод үнгээр тэмцээний уралдаан гоё болоход бол мэдээж холбоонд тамирчны төлөө явж байгаа хүмүүс бас тодорхой хэмжээний мөнгөн одоо төрмөг төргөөл авах хэрэгтэй. Тэгээд бас тамирч сэтгэл ханамжтай холбооныхан сэтгэл ханамжтай байлгын төлөө бид хоёр одоо ер нь бол ихлүүлсэн байна. Одоо яг миний хувьд ингэж бодоод байгаа хөөхгүй. Одоо шилбэл үнэхээр ингээд хурд мордлоо залхгүй одоо нэг нэг тамирчид одоо 5 пороо тамирчин. Тийш. Улсын авраг болсон 5 тамирчин төлөөлөл оролцолт одоо мистер одоо саниар шиг яг нэг хүсэлтүүд дээр юм бичиж байгаа тий. Одоо ихнийс нэг юмэр байна тий. Одоо бикинигээ одоо яг юуг нь хараад байгаа зүгээр нэг нэнгэрлийн хараад өгзөг бүсгүй царайгүй охин төрүүлэх юм нэнгэрлийн хараад байгаа юм. Үнэхээр гоёын хараад байгаа юм тийш. Төхгүй болгоны нэг болгоны нэнгэний хараал нэг амд нэг юучгүй нэг болохоор жоохон шүүтийн стандарт ойлгомжгүй тогтоож өгөөл. За ийм шүүд явж нэгэл бүр тамирчны хилжүүл. Яг тэр шүүлтэн дээр юм санхүү дээр ингэмээр байна. Одоо хамаа алга ингэ тэгээ. Тэмцэнээс өмнө л уулын хилхэстэй. Би бол одоо тэр бидний шүү гэдэг. Тэнгүүд одоо энэ юм жингийн одоо битээр одоо тэг юуг ин одоо шүүлтийн харьцан юм одоо шагнал манглын гарахын одоо ингэ шүүлтийн гарах тэр одоо нэг нэг ийм нэг хамтарч одоо бүр болохгүй бол аргаа барьж штэ тий. Одоо үнэхээр боох болоод ингээд сандраад энэ мань бол баг бодоод байгаа юм. Бикини одоо хөгжүүлээ л гэдэг. Мэнсд амар орон заадчд орж штэ. Энд дэр бүр тустаа шүүгч нар гарч ирээд болохгүй баг өмнөх өдөр мөдөн ч магас өдөр тэмцээж мөнгө зөхөөд ингээд мөнгөж явахгүй бас мэнс бодгийн тамирчид бас жоо хэцүү штэ. Ингээд ингээд юм явах юм шүү. А тамирчдын тамирчтайгаа ярьж байгаа тамирчдын зөвлөл гэдэг нэг хитэн хүн гараад чиний төрөнд одоо нэг насаа битэр дээр яг сэтгэлдээ хүмүүсэл ааваа шүү дээ. Яг нэг тэнд эго маяг өөж байгаа хүмүүс бол оролцох холбоод хүсэл тавиад холбоонд хүсэлтэй тавиад за ингээд тамирчдын зөвлөл тийм урлаа зарлана. Холбооноос хитэн хүн тамирчдын зөвлөл хитэн хүн тэнгүүтлээ
ярьж суухгүй болохоор энэ чинь маргаан үсэт тийш үү. Юус нэг нь ойлгох. Харин тэгээд одоо бол ер нь харин тэгж уулзаад ярилцгий төгөхгүй бол ингээд тал тал одоо ингээд тийм тамирчны зүйл холбоо тэгээд тамирч ингээд нэг цаг урд явчихсан. Юу байл та подкаст нэрээ холбооноос нэг хэдэн хүн ураад тэгээд тийш одоо одоо тэрх тэр ган зөрг ах. За өөр шүүгчдийн төлөөлөлөөс бас хууч ажиллаж исэн шүүгчнэрээс ингээд нэг 4-5 хүн ороод ирэхэд тамирчны зөвлөөс бас нэг 4-5 ах нарын үе тэгээд манай үе тэгээд бас нэг мэнс бикний эмгтэй тамирч намж тэгээд суугаа тий. Тэгээд урдуур яг ирэх ирэхээ тэр одоо хуралд ирэх хүсэлтэй хүмүүс нэрээ суун үз. Тэгээд сайхан ингээд ярилцаад явчих хэрэгтэй. Тэгээд шийдлээ олъё яг цаашдаа яаж ажиллах. 23 онд бол алмаар штэй. Гэхдээ одоо энэ залуучууд одоо бэлтгэцсэн. Тэгээд хүмүүсийн чинь нийт үе гэдэг чинь тэгээд ховорхон бас удаан байхгүй шүү. Форма удаан байрна гэдэг чинь бас хэцүү шүү. Тийм болохоор одоо энэ тал дээргээс нэг тамирчтай мэдрээд те яг гоё нэг ажиллаад эхлүүл. Хамгийн нэг их юм бол хүсэхгүй байгаа шүү. Тэмцээний жинхэнэ хур бараа дэж ил байгаа юм шүү. Одоо ингээд хавраас ахвал дандаа гоё тэмцээнүүд. Тэгээд тийм шүү. Хадчаад энэ жил гоё. Их орноо сурчлаа. Манайс дээлтэй ингээд бүр ингээд одоо Америкийн одоо Олимпийн экспо дээр ингээд 12 тамирчтай ороод ирэхэд бол зүр Чингисийг сэрцэн имшигэл Чингис л гэж ярьж шүү. Монгол Чингис гэл те. Бас нэг гоо дэлхийн зүгээр Монголыг зүгээр сурчлаа. Тэгээд сурчлаа л дуусахгүй. Ядаж инстаграм хуудастай болох хэрэгтэй байна. За за. За за холбоочод. За холбоо. За холбоонаас их юм дуусахгүй. Штайр зүгээр үү? За нормал. Манай дус чинь яг. Одоо юу байл тэ? Насад гоо мистер болсон. Дэн спортын бас одоо яг оролдоно байна. Залуу үедээ хандж бас гоё энэ одоо Тийм. Таарын одоо гоо. Ер нь гоо зүүж юм жоох ярьж байгаа. Яг детальны тим гэж ярил. Тэгээ ерөнхийдөө за юу ч юм уу одоо насаа одоо яг энэ үед ингэж эхэлж ийсэн. Өөрөө одоо өнгөрсөн үед очиод залуу бат наснд яг одоо 10 жилийн өмнө хэлэх юм батнас. 10 жилийн өмнө хөө. Тийм. 10 жилийн өмнө гэхэрч одоо хиттэй байсан бай. Одоо ч юм уу 30 20 дөнгөж 20 л гарч ирсэн. 22 уртай л. 24-т батнас нь юу гэж яах вэ? Бас эд 14 он юм шүү дээ. Тийм шүү. Эд манисинаас эхлэхгүй юм. Яг комок байхгүй шүү. Яшаал өөр юм. Тэгэхэд айгүй зөргөттэй байсан. Айгүй санагддаг. Аа фитнес парад хийгээл зүгээр зөргөлөө. Тийм шүү. Ямар ч бодох юмгүй те. Тэгээ гараал зүгээр ингээл хитэн залуучууд яг хүсэл зөригөөрөө гоё хичээлдэг гоё фитнесийг сурчлаа гээл те. Тэгэл яг л жинзоо бид хэд яг л уулзж ирсэн юм шүү дээ. Яг л уулзж ирсэн. Тэр би бол одоо бодоход бас л ирч хүчтэй байсан. Тэгээд энэ ирчээрээ байгаараа л гэж хэлсэн. Угаасаа яг одоо юм байна. Бас ойлгохгүй. Бичиж зогсороо гэж юу? Тэ. Эгийн юу гэж хэлсэн. 10 жилийн өмнө гээ. Чиний зөвшөөрөл гин. Кирэг би бол тэгж л. Тэгвэл ирээдүйн 10 жилийн дараах э гэдэг юу гэж хэлнэ. Би яаж хэлгээе. Өндөж байх юм уу? Мэнүүд 10 жилийн өмнө очив бол хоошоо 6 бодлоо бид цаанд ирээл гэж хэлгээ. Нөгөө нэг ганг амтралаас арай одоо спорт дошин дээрээ буцаага заалнас чи ганг амтрал нь өөрөө өрөдсөн шин. Тэгсэн шин. Бодгосо зодог тайлтаа гаалцсан той заалд нэг юм. Тэр заалч одоо байгаа. Тэгэл яг тэнд ингээд үнэлт болсон нэлээд босон ч гэсэн тэгэл яг байгаа шин. Тэнд бас тэр бизнес явах сонирхолтой залуучдын ингээл тэнд бол нэг тэр залуучныг ашиглах оролдог зүгээр хүмүүсийг нэг хэлдүүлдэг л юм хэрэгтэй юм зарлцсан одоо үрт байшлах сайн дур юм байгаад тийм шүү барьэл сайн дур их тэгээ уулын бизнес маар байна хинж очоо бэлгэж тийм а форм ч амин гой харагч гар марч оо манчин юм хэрэгтэй хаас өсөглөн чахвал явж байна оцсон баг шүү яа энэ гар болж байгаа гэн юм шиг тэгтээ юу юм блэ анта хүн зааланд очоод тэг тэр тухайн заалнаг нь хүмүүс яг аль тасглаа нүдэд ийн гэдэг нь бас их жоох юм шиг. Тэгэд намайг очиход зөргөх баг гэж гарыг та бяла бий гэдэг үсэн. Тэгэл төрүүлэл гар нь багцсан. Тэгэл хүл мүл зэж мэж тэр тоо нь байх гэсэн. Тэгдэм шүү тий. Араасаа явдаг юм уу? Тий баг яад гин. Том бачны эхлээ томрохтой байсан. Бас байгаа шүү тий. Тэгээд дээрэс нь мэдээж зөөг өгдөл байгаа шүү. Гэн нөгөөд авахгүй яг цуснд нь аягаад шүү наа түнийч. Чил Монголын юу нэг гарны гентэй байгаа гэж манай бодсон шин. Амш багах юу гэдэг багах ус би маань бодох хөлөө амар хугалсан шүү дээ түнхүүх юм хацааж юм зов тэгээгүйс багах ус бас нилээ яваад явхаар байсан багах одоо юу тэмцэн орно л гэж үзэж байгаа л гэдэг тий
Мэдгүй дэгж ер нь дэгж байгаа хөө сүүлийн 2-3 жил нэг нөө бүхр бого тавина гэдэг шиг амар ясал бэлтгэлээ юм шүү дээ. Тэнд юу нь болохгүй юм бөөмд. Ямар ч амар дэглэмэл юм даа. Банкны бэлтгэлтэй байна. Биста би Рани шиг 8 шана гэж удаа гэж байлаа. Тэгт улсын хараг агдаг шүү баг гэж. Мистер. Тэгт битэж мөртөг бол 8 боо авал авах шүү. Хэдэн онд үлээ. Наа жоох л багт шүү дээ. Хоёр үдэн гээд нэвт тантулцсан гэх тэрнэс дээр л байсан. Йоо. Титэнд ахур мохор төр сүсэрсэн гэх юм. Тэгээд өнөөдөр тэгээд хатуулж ийсэн. Хитсэн байж орж ирээд одоо тэгээд тийм хөлтэй байж байгаа юм уу? Тэгээд шүү дээ. Рони Колм шиг л. Одоо л юу нэг хүнд мөндөд суудаг шүү. 80 маяг л дэдлэн суув сууд. Хөвлөн аймар шүү хүлээх. Тэгээд төвтний нэг юм байгаад дийм шүү. Тэрнээс бол бас хүлэн аймар болоод болох шүү. Тийм байж л хүл дэр хөлийг бас урдаасаа мурдаасаа бас эвгүй те. Урдаасаа хөвлөн бүхсэл. Одоо манай энэ өнөө бидний сарлах чи яг ясан дээр бүх юмаар нэг зарцсан шүү. Одоо танихгүй юм шүү. Тэний оронд баг их намайг сонсож ирсэн бол мэн одоо баг их алган дээрээ бөмбөрлөх юм байна шүү. Алган дээрээ бөмбөрлөх гэлээ. Дээш одоо мэж бай. А дуулах чи. А хаалт өрч. Юу нэр насаа дуулдгүй. Мэн дуулах. Эги. Эги ч. Эги бол ойлголоод өгөх бай. Карако. Жаз дуу. Ганц хоёр хоол дуу. Мэл жаз дуу мо явна. Ямар дуу болох вэ? Нөө тэгэл Монгол нэг англ нэг те тэгэл алтан авчаар авчаар ил дуулд тийш манай оронгойд л ээж төглөөч манай жанр биш бид нар ч нэг гангстер сууж штт юм мань одоо өөрөө дууч юм шиг яг дууч юм шиг үгдэг шиг гарах юм бид нар байгаад байж байна гэхдээ угаасаа ер нь урал манай юу 9 жил дараа дуулнаа жоохон урлагийн песобыг ойлгох дөрөв карако хоо гараад эхлээд таад идэв бол жил орхол юм байна. Юу нэг л том булчинтай болоод гой битэй болоод ирэнгүүт ер нь охтууд яаж вэ? Ер нь охтууд араас ихгүй ч юу залгууд ихгүй ч юу бодит амьдрал дээр. Яг амьдрал дээр явж байгаа нэмэгтэй хүмүүсийг харахгүй шүү дээ. Эрэгтэй хүмүүс ингээл хараал. Гэтэ ихэндээ бол охтууд ингээл аим сонирхол ингээл чатмат байж байгаа. Сүүлдээ нэг мэт зүгээр баахан залгууд төлцсөн мэт гэдэгтэй. Чатмат гэвч тэр чигээрээ нэг шиг гоё шүү гоё шүү. Эхтэй чүүд нь одоо бол чинь тагуурыг харуул баг хүү байн ямар муухай юм бэ л гэх юм. За зүгүрээ гэж. Гүнээр хүүрээ. Тэгж харах ч юм бай, тэгж харахгүй хүмүүс ч бас байна. Яа зүрөө. Ингээ 30 гараад ирсэн хүүгнүүд бол зүгүр. Бас сон. Сонь болгоно. Тэр би бол ингээ хиндэр мэдэрдэ фэйсбүүк мөг гэж зүгүр шүү. Фри маа байждаг. Тэгэл сонь сонь зураг мөр явуулж тийм болмаар нь бол маа зүгүр хилчих юм дээр зураг явуул. Аа шүү. Тийш шүү дэлэл мэлэл. Аа шалтгаан. А дингүүдээ бас нэг сүн зүний ихтэй хүмүүсээс амар амар мессеж авч ин тээ. Газ гаж хүмүүс байна. Өө тэр яг мана бэлэгтэй биш тээ. За хурц нь бэлэг. Аль бэлэгтэй гин нүлээ зөнийг сайн зөө. Тэр багшлууд машлууд мана хүн ч онгроод баярлж бэлэг хурц үстэ тээ. Тийм тийм яг бэлэгт. Нөгөө мана. Тэгсэн чинь манаач баярлаа хоёр сая багшлуудаа гिच тээ юм шүү дээ. Манч тий пу паамаа гэл болчих. Тэр нэг үт бэ таамаа так зөөвлөө. Яасан тагсан чи. Тэр нэг сайд нэр нь юм бэлээ тээ. Зүгээр ойл өндөр маад наханд очиод юм шүү дээ. Гэргийн та танилцуулах чинь манай баярлал гэрт нүдсэн чинь хүн байхгүй гэсэн. Тэгээд ууц сууж муугаал ингээд амар амтэр намтэр яриалсан. Тэгээд үзсэн ахын нэг гоо дээдлээ тайлаа гоо боо зоридгаж байдаг. Йоо манай хүн дээдлээ тайлаа аа боо зориш яасан чинь. Ахын доод өмдөдөл зүг яасан. Оо манай хүн шууд юу ярьж байгаа тийм байхгүй байхгүй уурда гараш. Тэгээд зааланд үжих залган зоо 9-10 гэдэг дорс. Таа бүр залгаа шахаад байгаа. Маш юу гээ байр үг юм уу шатгай гэдэг. Тэгсэн бас бодоод байгаа. Миний амч бас машин дээр дэгүү те байр маяр доод юмш тэр үед бас тэг зогмог хаалуулаг үү гэж бодож. Йоо дэр миний маамыг стайвер хөргсөн 2 сая үг яхан бүх юмар чанга маг юм. Чамаг тэгвэл яах вэ? Зайл гэж дандаа. Байр машин шүү дээ. Зайл гэж дээ. Ман угаасаа мэр өрөө байр. Ой. Чи ч юм чичиг юм бай. Тийм бэ. 2 өрөө байр бэ. Ман угаасаа андуу. Миний амдрил нь шүү дээ. Фэр машин чинь төлөө биш аахгүй. За тэгвэл гоороо. Нөгөө чи яваа яг үнэн чи байх гэж байна. Би ой. Чи зинцаг бар баа. Тэгтээ шүү дээ. Бод чи дээ. Бид юу гэсэн бодохгүй байх тийм дээ. Өөрөөсөө өгөх гэдэг юм шиг те. Нэг. За үүний гоороо. Гурав гэсэн чи. За менеж боломж гурав л байх. Надад сонсож байгаа чи болохгүй шүү дээ. Надад сонсож байгаа бацаанууд байна та. Би үгүй гэсэн амар шийдэж магадгүй шүү. Бацаанууд бас амар амар биш гэж үзэж чи. Төвчтэй. Хаана манай хоёр найз юм? Манай хоёр найз жоох манай найз найз зөө.
зур дөрүүлө шавтгаад ингээд эхлээ 20 явсан аа биш 5 давж байгаа эхлээ 20 явсан гэж тайлент л юм шиг. Тэгээд дүнгийн бааранд ороо зөөгч нь ингээд ширин дээр нуух юм тавьж өчөөд. Тэгэл зүгээр дүнгийн нэг нэг татаал жоо дотор могоор нэг нь дотор могоор гээд нөөл орхол. Тэгээд хатан ташаасан зү. Тэг нөгөө нэг үлцэн хоёр нь араас нь ирчихсэн. Тэг нөгөө найз нөө үргэцэн шайж ирсэн хоёр бист сухт зү. Энэ дүнгийн зөө явчих жодо модо хийсэн үү гээд хөө юм уу шээс хайз ухташаасан. Зөөгч нь юм юм авчир хийсэн. Тэг гарах нь мэдчихэж байв. Энэ эвгүй бол гарна гэдэг юм дээ. Гарахт нь хой бизда аваад ингээд явж явах нүүд мэдгүй. Азар хоёр найз нь ингээд сүүл нь хойноос нь ирж ирсэн. Тэг дүнгийнсээ бааранд орч энэ яхаар бизд цаад нам цохол зүгэл зүгэл. Хүү яа гэж шаасан цохтой. Эвгүй уу тий. Өө манайс гадсаа тэмдэм зүнд цохтой. Гайгүй майх байх уу. Нэг сэрсэн чи өө. Гой ор дээр гой цаашаар гой ирчихэж байна. Чи надаа бас тохиолдсон юм байна ер нь. Тэр гадаад энэ тэр баарнууд чинь юу юм бэлээ. Уух юм мэдээч ойлгох. Тэг амар тасарт юм бэлээ. Гинт огцсон. Тэр тэгтээ эвгүй л юм. Би тасаад унаас ирсэн чи ингээд аваа ивцэн мэлээ. Аа мөрлө үлээ тэр минь чи бүр ингэ сэрсэн чинь ингэ хөндөртөө сэрлээ. Тэр үлээшээр ивцэн. Хүний найманд явчихул хэвчээ шин. Эйгөө уустаа. Манайш хой залж. Сайн нэг юм явахдаа насаа үйж байгаа санаатай үйж байгаа да. Андрю Тейтиг тань нь шүү дээ. Сайн нэг халдсан оо бүр ингэ л баян инстаграмд гарч ирээд байгаа. Тэр ч одоо тэгэл хүний найм нь ирээс очлоо шин. Юу болоод байгаа юм бэ? Ямар амар юм бэ? Одоо ачаа их тэмцээн уралдаанд орчоо тамирчдвал санаатай байхгүй болоос нэг ийг үзсэн Тайланд гэсэн үү? Тайланд гэсэн. Харин тийм байна. Би ч 2 удаа явсан. Хоёулын дээр 8 шатлал та. Чи нөгөө юу руу нөцсөн үү? Ямар walking street л юу лээ? Нөгөө батай нөө. Тий. Шоуны голдом чиг нөгөө амар шоуддаг. Үзчих. Би юу миний нүд юу гарч байна шүү. Ярих нүд юм л гэж бодчих. Тэнд чинь тэгээ нөгөө нэг өвс мөс нь юу юм бэл ч тээ нээлттэй юм зараад ийждэг биш. Тэр үед байхгүй. Аа байхгүй шүү. Аа саяхнаас тэгсэн юм. Саяхнаас тасах. Тэр үед тэгэл хөгийн үгийн марж байгаа юм шүү. Гэт тэнс бөмбөгөөр толгой. Юу гэсэн чи тэнд бүсигэр бүгчих. Юу юм бэ? Зайлцсан цай би бүр юу юм бэ гэж бодож байгаа юм шүү. Тийм бэ юм. Тэг бүр ёо тэг бүр ингэдэ янз янз би энийг зүгээр ингэ би бол ер нь хамаагүй ирсдэг охог. Тэгтээ биш үстэ энийг бүр би өөрөө бүр ингэ ярьж чадахгүй тийм агуур. Наач ямаа сони юм би. Гараа тэгээд нөгөө гадаадууд аймаг дотоод тэнд нэг би бүр what the fuck ёо зайли зайли гэж явж байгаа харин нэг зөвөн газар олсон аахгүй. Тэр нь болохоор тэгэд тэр ихэнх клабууд нь болохоор эрэнч мэддэггүй эмж мэддэггүй яг нэг hangover хоёр их шиг шттэ. Тэнгүү чи яг тэр Орс клаб байгаа аахгүй. Тэнд ч тэгэл яг Орс хотод нь яг ингээл гарвас л яг л Орс хотод байгаа юм чи. Тэдрэл л тэгээд бас бөмбөгтэй юм гээ. Үгүй зүгээр л зэрэглээ. За. Хамаагүй яг Орхот яг Орс хотод та. Аа яг л барнууд нь удаандаа зайл зайл зүгээр юм. Ил мил шааж байгаа юм чи. Тийм үү. Тийм ил яв. Ил болохоор тэгээд бөмбөг шааж байгаа. Тэр үүр юм. За мэлмэр юм. Хөп хөп. Амаараа бэрж. Тэгж мэд. Зайлсан заяа. Манай л тийм хараагүй юм. Гэтэл манай очиж үзсэн. Исэн ч дийлэн байх шиг лээ. Жи одоо өвж одоо хамгийн айлтай стратегийн төрөл одоо номер 1 нь юу гэж? Аа, манай бол одоо хүртэл инсулин гэж бодож байгаа шүү дээ. Инсулин ч ерөөсө газар дээр шүү дээ. Одоо Мистер Олимпо, X Мистер Олимпо нөө Шон хэмбэл нас орчдаг хар. Шон руу өднө. Шон руу өднө. Тэг чинь бас тэгэл жимара нэг инсулин гэсэн маа нэг даа нэрийн лээд явах чи. Надад хэлсэн юм. Нөр нэг өсөлттэй 50 дэж штэ. Өглөө босоод хийгээ шаас юмаа л. Цааш явж байгаа унаа шаас гэсэн. Тэр чинь нөгөө сахарыг амар орой өгцөн дараа болдог. Бүр орой 8 цагт сэрсэн гэсэн. Өөрөө хүчлээ гэж утс хэлж явж. Хаа сэрж ирэх гэж бодож утс гэж. Тосолтой бол энэ бол Монгол төгөлж явж байгаа. Монгол амьдсан. Би бас нэг унсан шүү. Тий. Биш залуухан. Залуухан. Надаас унсан штэ. Би нөгөө бэжнэр рүү явах гээд. Тэг нөгөө яг улсын аврагын дараа би яг инслий явж үзье. Тэгээ маа найз надсан л болохсоо хэвгүй. Тэгээ би заа гэд. За чи нүүссаа тэгээ чи баянга ингээ команда нэг шоколадтай ч юм уу нэг чихтэй явахгүй болвол колотой явахгүй болвол шокнд орно шүү. Гарууд ингээ ухтээ шүү гэдэг надад тэгж байгаа хэвгүй. Тэгэхээр би эхэндээ аа заа гэл. Тэгэл яг нэг хэлсэн дозор айгүй багаар л яваад байгаа хэвгүй. Тэгэл айгүй цэвэр яг маас нэмэл чи яг нэг ирлэпний үн дээр яваад байгаа мөртлөө яг ингээ хөвсгөр болол хөвсгийг. Тий. Тэгсэн мөртлөө нэг ганц портнот явж байгаа. Тэнгүүтээ тэр нь өнжөөд 50 би 150 200 7 хоногийн 150 л гэсэн шүү дээ. Тэгсэн мөртлөө бүр ингэж
үнэхээр яг тэр үчи яг нэг формтой биен дээр орж ихэ бүр илүү шат юм лээ. Зүгээр энгийн үед биш. Ус мус татааг бай. Ямар ч тийм байхгүй. Тэгээ яг тэр үед нь хэдэн хоног 2 хоногийн дараа илүү Бээжин рүү яг явах гэж байгаа байхгүй. Тэгсэн чи өмнөх өдөр нь өглөө нэг нүрс санаалцсан. Бэлтгэл хийчээд араас нь явсан чи. Гэт бүр яг ингээд чи өглөө гарахтаа хийчихэж байгаа шүү дээ. Тэгээ яг нэг юугаа дуусчаад гэрчээ. Андаа нэг саунд чих өгөхөр нь би. За баг ингээд сонирн болчихсон мэт л. За тэгээ тэгээ ороосоогаад нэг 3 4 мэт л. За гараа гарах гэл. Гараал гял цо хувцаа өмсөөл. Тэгэл гэл унаад гэж байгаа юм шиг. Тэгэл маа найз чи нэг би өгөөсө хилцэн байсан. Тэгээд маа найз болохоор яаж хэрэгдэг юм мэдэхгүй. Яадаг одоо процесс явагдан байна гэж мэдэхгүй. Тий. Гэхдээ нөгөө нэг ямар арга хэмжээ явах юм мэдчихэж байгаа юм байна. Хурж ирэл get rid болгосон ч зүгээр л. Сулгас гарсан шүү дээ. Чичир мэтэрч байгаа сте. Үгүй тийм. Тэгээл яг пүг гэл зүг зүгээр л шүү дээ. Чи жоохон л хитрүүлсэн байсан бол тэгээл би нэг золоор айгу багаар явдаг гэсэн л та чимсэн. Би бас нэг тэгж юунд оршлоо. Платик тийм багаар явж ирсэн гэхэр чи. Өөр юу ч байхгүй. Мэдэхгүй л бай чам. Манайч бас нүд нэг харах хүч дээсэн. Тэгтээ тэр тухайд бас нисэл юм уу? Тийш тийм. Мэдэхгүй шүү дээ. Аймаастал гэдэсэн ийм аялдаа маялд гэж хинжилгүй юм чи. Тэг юм мэдгүй юм мэдж байгаа чи ийм ийм зилээ гэж. Тэг нэг тасан дээр жоохон болж ийм жоохон хийл. Хүл ичсэн юм жоохон сонир болвол. Нэг суур тийч босоод ирсэн чинь яг нэг таваа алхам цаана үний царай харагдаж байна шээ. Ишгэ надаас. Үүд нэр маа түүс. Харалаа шүү гээд. Дээш нэг дэлгүрдэг үгүй жаа. Бичээ бич ундаван давсан. Гадаа ингээд. Өө ид тавшилтсан сууч юм шээ. Юу болчих вэ? Тэгэл фүн тэгч орогш. Дээ сая сүүл тэр нэг тэр нэг хит тэр нэг маа бодгийн залуу. Тэгээл хин чи юу нүү бол наадах. Юу наач юм нөөмөр нэг. Айгу болон бодгийч яг машиндаа явж бол түгжирж гэнэ гэж аахгүй. Гэр нь орох 5 минут яваа орчин гэл инсулин хийчихэл гэрлээ уусан чинь түгжрэл яг реакц эхэлж гин гэж байгаа хөөхгүй чичээл хүснэ гараал би яг унах чинь да гэж бодоод дэлгүрл аваад сахар аваад задлаад ингэсэн ч угнаал тэгэл чад газар дээр тийм тохиолдол амар их юм бэл дэлгүрт ганцхан үйлдэл дутсан юм шүү дээ тэр одоо энэ нэвтрүүлгийг үзэж байгаа энэ бодгийн залууш фитнесийн залууш тэр инсулинээс үр өгтлээ инсулинээс хол байх тийм инсулин бол тоглоом биш газар дээр чинь тэгэл юм эсвэл хэдэн секундын асуудал. Эсвэл унтчихад чи нэг унтчихад хүн чинь нэг сахарын дочлоод байгаа мэдгэв. Тэгээ гадны хүн чинь дандаа тэгж дуусаад байгаа. Тэр чинь яг нэг удаан задрагдсан инсулин чинь бүр бид чинь дандаа барьж цагаар юм. Тэгээ хүн яг унтчихад тэгж нүрсгүй болон шингэн барьна. Тэгэл нойронд явчих жоох. Тэгээ хамгийн аюултай хүмүүс тэр удаан задрагдсан инсулиныг манайхан шүн мөн битийн унтахтаа хийгэрээ ядч. Тэгээ асах тэр чинь богны хонд яг удаан. Шүн тэгэл удаан гэж байдсан шүү дээ. Зарим залж байгаа хүмүүс бол тэгээ тийм хүмүүс хэлж өгөхгүй шүү дээ. Амар шаанал гэнэ. Мэдхгүй хүмүүс бас аяух зардаг болсон бэлээ. Бас энэ жоохон чанартай юм уу хэлдэг ядж хат ямар чиний л биш дээ. Чиний л бэрүү аа. Би бүр зүйл тэгж утсан. Чи одоо ийм зараад тий. Харамжилтай би тамир хичээлд орж ирсэн юм уу гэмээр биш та. Юу тамирч байж байна. Одоо нэг тамирч найз нь тарай мараа гэл уулын тед үт юм шиг байлээ. Энд ирэхээр тед болд юм алдаа ингээл хилцсэн юм шиг байгаа. Тэнгүүт нөгөөх нэрэ боломжтой эсвэл тийм үе хаанаас авдээ ингээд өнгөтэй мэдгүй. Нөгөө найс нь мэдгүй. Тэнгүүт нь ингээд судалж байгаа долон гот. Би бүр гайхсан шít. Чи юу гэл те. За ядаж мэн зарыг яа. Тийм. Яа ч өвч шиглэн заах гэж байна. Мэддэг те. Манай л яг хөө зүгээр. Чи багшаагаар талаар ярил даа яг үнэ. Аа. Чи амар хүний багшийн шавьын билээ шít манай л жоог. Гэхдээ тэр хүнийг тэр өөрөө тэр мэдлэгийг соруулж авахыг хүсэж байгаа болохоор мөнгөө төлөөл. Харин тийм. Баян зүг тэгжиж л сайжрах юм билүү. Өвжил өвжийн цаанд бүр мэддэхгүй юм байна гэж өвж арай найдвартай болж орчихж байна. Тэгээ тэр манай багш нь дээрээ багш та гэж байгаа ш. Тэр багш нь дахиад багш та. Тэрний багш нь дахиад багш та. Одоо гай болж байгаа өвжийн шавь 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 шавь. Шавь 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 шавь. Ноор сайн гарав ш танд байна. Бацаа. Витал үздэг. Витал. Тэрний багш нь юм л ш. Оо тийм үү. Тий. Манайх маа суулыг орос явах хэрэгтэй. Тэр өстөө нэр тийм амар бас тий. Тэр ч одоо бас л манай хэрлэн шиг юм биш нэ бас 24-т л маш. Тэр ч одоо хөдөлгөөн мүү хайш. Анх танихад л 24-т гээд гарчсан. Одоо сайн сүв дахиад 24-т раашаа бодё болдөр гэж. Насан зогссон юм уу яаш. Марк юм биш үү тий. Насны юм байх. Ийм байж та. Жерард юм шүү. Тэр нэрээ бас насуудыг хамаг юм биш шүү. Тэр насаа гэлдэг нөө томдоо биш юм шиг. Бас амар амар гарч байгаа бодлын байж тий. Тэгээ Декстер чи хизээ хідэн насанда зодтой байлгүй. Хідэн жил тэр порног яаж байгаад 55 мөхтэй байгаа Декстер чи.
Тэгэл зодог тайлаа 20 жил тийм болдог ингээл гоё ирүүл харуул явж байгаа чинь тэр Декстер зодог Декстрийн шал болох хэрэгтэй нь яаж ч яах болно шүү дээ нэрээ сүулт тэр л яг хаосн чанар ойлгож байна одоо ингээл хин Рони Мони биш хин Роли Винклер ингээл болонгуутай ингээл шууд бүр ингээл хийн гарсан шаар шиг болж байгаа тий Тэгэхэд Декстер баг дахиад жоохон бэлжүүл дахиад ороод ирж магадгүй юм шиг байл шүү Декстер ч бас бүр шилчсэн тэгш бутлаад аймс хэрэгчээ Тийм. Нэг ч ингэж болохоор нэг хоороо бүр ингэж гэж зүр яг нэг шарны хий гараад гэдэг. Нэг амар байна. Тэгээд буцаад нэг жоохон гайгүй. Аа тийм шүү. Тэгэхдээ чи яг хөөгч болчих учруул. Тэгээд буцаад амс хэрэгсэн тийм. Тийм. А би тэгвэл дэрсхий нараагүй юм байна л да. Жик Кадлер матлаас гоёроо л хэлээ тийм. Кадлер бол гоё. Кадлер чинь бүх бодис тоос баянаар хоёр дурд юм байл. Бас хэмжээгүй баян гай. Уулаа бүх цагүй шилдэг 5-ын 1 юм байл шүү. Шилдэг 5 Катлер орох юм харин орж илээ тийм үү хин оруулж байгаа юм тийш энэ манайхан нэрээ ин гэсэн Америкийн шаварсныг хин юм байх шүтдэг тамирчтай гоё илээ авчиж гадны тийм үү за хандас эхлэх үү нэг л тамирчин хийлэн тийм шүү нэг л а бүх цаг үеийн шилдэг бол би ямар ч Рони Колмил гэж боддөг шүү сайн миний хувьд болохоор мэдээж яг Рони Колмил бас яг цаатлын цахин харуулсан баг а миний хувьд болохоор ер нь бол фил хэлээ Тэр яг төгс борс. Би одоо бодёж бат эхлэх гэж байна. Эхлэхдээ ч хэлгүй. Бүтцийн үед хамгийн амар нэг юм бол би хэнийг эхлэх гэж байна. Рони л юм байна дөө. Рони. Яг нэг заа бүх цагийн үеийн шилдэг нь гэв. Тэр яг булчин маасаасаар биш дээ. Юу гараад хүмээр ойж болж шв. Хэнийг яадаг байл гэвэ хэвчээ тий. Гой санагд. Тэгэхээр би тэрнийг үгийн сонссон чи надад бүх цагийн үеийн шилдэг юм Рони л хөх угаасаа. Би угаасаа нэг тэгэлцсэн байсан шв. Би угаасаа л тэгээд тэрлэр Ронид марх. Ийм болох юм мэдсэн бол тий. Тэрнээс бол нэг хоёр суу хүний Рони нэг гой гэж болдгоо гэж. Нэгэд л ингэж хэмтэх юм бол тий. Эгүүл өөр. Цаан дахиад 2 3 суух тий боломж байсан гэж байгаа хөх. Тэнгөт нэгэн тал би ингэж бэртгэн мэдсэн бол тий тий. Надад цаанд нөөцөс ингэдэг яг тэр хэсэг юм байгаа хөх тий. Таныч хувьд бол бас Арнольд Арнольд бол яг нэг одоо юугаар бол год мэлж байгаа юм байна. Өөр төвшин зүргээд Арнольд уянгатай байхгүй тийм бохондог. Бодиг бол яваад Америкт бүс пүн ингэсэн гал бас Арнольд. Тэгээ дэлхийн бас хүнд төрөгсөн шүү дээ. Тэр чинь юм бас мөнгө төрөгөөс мөдөөгөр авах байх шүү. Онгоцноос биш онгоцноос гээ галт тэрэгэнд нүүрстэй галт тэрэгэн ноцор сууж хаашаа Штутгарт руу очиод Австрас Германы хот руу очиод Арнольд чинь ингэдэг байсан онгоц төрүүлжээд буцаад зэргийн ангид өрөөлж шийтгэх болчтой. Аа тийм үү. Тийм шүү дээ. Тэгмүүтээ шийтгэх болгоо. Тэр чинь нөгөө нэг юм танкны зэрэг аажлаа танчлаа шүү. Тийм танкчлаа шүү дээ. Тийм сургалт оо зэргийн ангид байж хатна. Манай он тэний юм шиг ингээл санаа шүүний галт олцсон өргөл ингэж зэрэг байгаад очин готой. Төрөл Герман би хари ингээд юм шүү. Тийм буцаад Австртаа хийж байгаа хөөх. Тэгээ би хари Германд чид юм тэнцэн төрүүлчихэд ингээд ирлээ гэдэг ингэсэн байхгүй гэсэн чи. Яг хоо нөгөө шийтгэх гэхээр шийтгэж болохгүй галт хооны тий үнэхээр яг үлгэр дөрөл үзүүллээ гэдэг бүгдийг ингээд энийг дагаж та нар дасгал хийе гэдэг тэгээд яг шийтгэхгүй болохгүй маа тэгэхээр яг чи галт хоонд ажиллая тэнгүүч нөгөө хоол нөгөө хоол тэнгүүч тэрэн дээрээ дахиад бүр нөгөө тэнцэн дарснасаа дахиад нөгөө нэг сургуулаа төгсөхдөө хэдэн килограмм болчих юм аас нэмээд яасан гэлээ тэгэл Арнольд бодгоч юм бодгийн баг амар нөгөө маас нэмсэн үеийн карьерийн юм шүү дээ огцом гэсэн нэг тийм гэж байна Тэгээд чим боди үрд фитнес хийдэг юм шиг оргил дээр 7 даавч. Сэж жүжигч юм болж байгаа. Холливуд жүжигч юм болгоо холливуд доч яваа гэж. Тэнд нь очиж байгаа. 7 шахтад чим бас ингэж завсралчаад гарууд ингээд явж явж ирснийхэн дараа сүулт нь орж ирээд төсөлийн аим шат. Наард. Тэгээд бизнес үүсгэж байгаа. Тэгээд уст төрмөрлөө Арнольд ч юм уу. Өөрөө хамгийн амар зөв хөшөөг ингүүдэд нэрвж тэмцэн гэж. Арнольд байхгүйсэн чи Арнольд ингээд ярьсан л. Яг нь өөрөө өгсөн чи Тэгээд Чингис хаан 800 жил 100 жил ч амьд. Арнольд чинь дүү өвтөг явж байгаа. Тэгэл ер нь Арнольд классик төрүүлэх юм бол за энэ жил ер нь мистер Олимпиад бол. Тийм. Тийм юм байна да. Часагаараа Арнольд чинь хуучин авраг одоо хэр орж ирд юм байгаа нэ. Одоо чинь Джей Кэтлер ингээл яг төрүүлж ах чинь. Фил хийд Арнольд төрүүлэл. Тэнгүүд за ер нь юу шүү гэжсэн чи яг л ер нь л бүтгсэн шүү дээ. Тийм ер нь бол Арнольд угаас мистер Олимпиад дээр Арнольд класс Арнольд орж байгаа шүү дээ. Часагаараа. Тэр боц ороож тэр Өөсөө мистер Олимпи про квалифайертай адилхан бас Арнольд классик гэл бэл. Одоо тий одоо юу болгоо тип болгоонд. Одоо маань улсын аврагын өмнө Арнольд ч нэг тэмцэн болдог болч л тийм бот бас. Тэрүүгээр нь аврууд нь орохгүй. Тэ
Нэг харнур классик Монгол хэлтэй болж болол. Өнгөрсөн жилийн аваад ойрын хэдэн ингээл ингээ Ази улсуудаас ингээл манад ирж имэр л дээ. Ян зэн зэт амьсгалтай шалч малцлуус гоё штэ. Бид нар өөрсдөө зорж штэ гэж штэ. Энэ үйл нь бол нэх болохгүй юм биш. Надад нэг хол санагдахгүй. Яагаад тэгэхэр манад чи өөрөө нөгөө про тамирч зөндөө байгаа штэ. Хангалттай. За бараг л англи болгоноос штэ. Болчих жоохоо. Тэгэхэр чи одоо ингээ санал тавьбал бас зүгээр. Холбооны асуудал. Гэхдээ юу яасан гэсэн маа нөгөө нэг ESB-ийн нөгөө юу болох Pro Card март ирэх олгод тем чимжиж гэхсэн чи. Тамирчдын төв шин чи хангалтгүй байна гэсэн. Энэ яг дээжинд гарчад алцах юм шиг багт. Тэр дамжин өнгөрч юм уу? Тэнд тэмцээд үрсэн хүмүүсийг харин танах тэр тэмцээний өдрөө ингэж дуусчихсан. Хүн амд нь бодвол манайха дээш шидэгдгэл баг. За тэдэн хүн амтаа 3 цаг хүн амтаа тэрний талан залгуулж. Өөр нь зөв манус дельтага гэдэг. 9 сар дэлтрэ министр олимпир сүр хийчих. Тэрний дараа жил болох юм. Нэг хүнд ноглох про тамирч нараа манай бас тийш гарч ирэх л байна. Тэ? Бараг тийш шүү дээ. Нийт тамирчны доо хүн ам ам гэлээ. Манайх ер нь үл амар гайг болцсон бэлээ. Сүлд гарахт бол. Ер нь олон төвшөнд очсон шүү дээ. Ер нь бол салбар салбарлаа залуучууд аягүй тамирчдыг нэг салбар инстаграмаар хараад гэж ой гэж хардсан юм байна. Пүү па ба гэх юм болчихсон. Тэс шок. Яг гарууд ингээ харангуч. Яг л нөгөө нэг тэгэл нөгөө нэг энэ чинь эцсийн түшинд яагаад ингэ дэлхийд наацарч чадахгүй нэг хэрэг. Тэгэл уус орн нь яд болохоор бүх юм нь ингээл явахгүй. Одоо шилбэл одоо дэлхийн одоо спортын олимпиад гэдэгт дэлхийн топ баяг усууд ихний нэг хэсэг ороод дөрөв гээл. Тэг спорт мөнгө гэдэг тийм. Тэг тийм ч нэг одоо орчин цаг үеийн дайм байлтай хэсэг лөө спортоор хоорондоо ус өрсөлдөж шээ. Тийм болохоор бас энэ уус орн одоо жил идэж уусан юм ин бодохоор амар юм баахгүй. Тийм болохоор одоо асар боломжтой байх. Манай одоо тамирчтай хэдэн гоо одоо би мэхэд одоо солонгос уу хараа ажил хий гэж бодож шүү дээ. Одоо Монголын одоо өдөр яг энэ чигрэнгөө байх юм уу? Одоо олим олимп руу зориод ингээ тгийгээд нэхэрийн хүсэд хүсэд нэхэр тамир өрөхгүй байх. Хитний манисын зардал хийч нэ мэлээ. Манис боддоггүй юм. Тоо бидний тамирчтай билжээ. Хятадаа зөвөр бодёгоор дайн зардал л даа. Хятад ямар аймаг гараад ирвэ тий. Үзмөр шүү дээ. Хэд Монголын хамтарсан тэмцээн юм чинь юм болдог. Хэд Монголоос бүр амар хоцотсон байж явж байсан шүү дээ. Уул өссөн шүү дээ. Тэгэл саяхан хүртэл нэгсэн чинь гинт сүүлийн 6 7 жил хийвчих уу юм уу гээл бүг бүг гээл амар. Зүгээр мөнгө хайж байгаа юм байсан. Угсаа тэр нөгөө дасгалжуулагч нөгөө Милос арчи явчих чинь. Тий. Тэр сая доллар болж шүү дээ. Англи болгоноос нэг нэг амар баста нэг ингээд би зороо зороо бүг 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 гээд авчих. Тэгэхээр бодигийн холбоо огны туршлахаас судлаа л та. Тэр яаж ажиллаад байна? Бодит ойлгомж нь мөнгөөр хэмжээл тэгэл сайн тань багш нарыг авчирэл тавьчих юм. Одоо манистууд багш хэрэгтэй байна шүү дээ юм бас. Тэр чинь юм жоох юм гээд улсаас нь яагаад нөгөө нэг юм бодит спортыг ингэ дэмжиж чинь хэрэг чи одоо жирийн иргэн одоо тамирчин биш тэгээ зүгээр юм сугвстаа одоо гаргасан хүүхэд зөө. Тэнгөт мэрэгжлийн тамирчин болчоод болсны дараа гаргасан хүүхэд спортоор ингэ хичээж чад гаргасан хүүхдээр чи генетикийн хувьд шал өрөг байна. Тэнгүүд чи нөгөө нэг хятад улс чи өөрөө жил явагдсан гэдэг нэг жоохон уламжлалт нэг жижигсэл нэг жоохон бие мод ингээл хайтагаар ингээл жоохон том том хотод бол гойго залуучууд айгүй их болсон байлаа хэдэн жилийн өмнхийг бодвол гэхдээ ер нь бол улс нь өөрөө хэдэн тэр бүх хүн яг ингээд уламжлал ингээл жааж байгаа л ингээд ангуут бүхнийг ингээд нэг яг саксны спорт руу ингээл явми нэр ингээд чадсан шигээ ингээл бүгд сакс тоглодог болсон шүү дээ хятад чи тий тэр чи нөгөө гимнастика л хийдэг тий тийм лсэн чинь шууд тийм болоод эхлэнгүүт нь за энэ яг тэр одоо сагстай айдлахын гэж яг одоо бүх нийтийн спортыг ингэж ийшээ ингэж топ спорт болгоо. Тийм топ спорт болгоч ингээ гэдэг юм гоч. Одоо ч зүгээр яг тэр нэг юм юуны нэг тийм тусдаа нэг годож бодож үзсэн гэхэл хэд залуучууд нь алхдаг тэнгүүт нь ингээд альбаар бүр жоохон гангас алхдаг тэр тэнгэн бичлэг хийж ирсэн тийм тэнгүүт нь тэрүүг чинь сүүлийн үед чи зүгээр жирийн ингээд залуучууд яг ингээ хараад авах яах вэ? General нэг жоохон гэд нэг юм турхаа скини тэр нь жоохон угасаа мод те одоо тийм аниме юм шиг ч юм уу кайнда тэгэнгүй чи яг нэг яг юм body back ингээд мэн зэн шиг өндөртэй зөө харвас хүмүүс нь яг ингээд жоо зүгүүд дондслаад үцхэд тэн хүч бүр нөгөөх нь яжилт бүр ингээд чангалчгууч бүр экстра амар харагдаад байгаа чи тэгмэч тийм залгуч зөндөө болоод эхэлсэн байгаа гоо тэр чинь яг л нөгөө мөн бодлогоор яг тийм залуучууд нь одоо тийм үеийн одоо яг гарч ичих. Лоодонд ороолаа. Тэрнээс өмнө нь бол яг л чиний хэлдгээр яг л тэгэл чулсан болсноор бас их зүтгүүлсэн шүү дээ. Чулсан чинь тэгэж тэр чулсан чинь солонгос энэ тарианы зах зээлийг баддаг гэсэн шүү дээ. Тэр ер нь бол яг долларын дээр болдог байсан юм шүү. Манайхан бол чинь баас. Тэр их төрөлгийн зах зээл.
баддаг гэсэн. Манайхан чи спортоо пүүслэх гэж бүр гутаа яваад байна. Тэрнээс чи тэр тэмцээнийхгүй. Тэ? Зураг авахудлаа тэр би салахд байсан болохоор хитэй авч байгаа нь мэдээд. Бүжиглээд ивсэл байх. Ховын ингээд одоо ямар нэгэн телевиз нэвтрүүлэг юмтэй болов гэхээр айхгүй. Тэгэхээр ингээд юмний ингээд рекламад ингээд тоглоход байлаа байлаа гэхээр олон их үсэр байна. Бодоод үзэхэд мэд. Манай юу бацах гад хүртэл сая үзлээ шүү дээ. Шаасан Монгол. Бидсээ ингэж юм. Манайх яг спорт юм нэр хөгжүүлж байгаа юм байна. Манай ингэж бодох нэрээ. Одоо насаа бол өнцний бүхий аймаг ус сурталч байгаа зөө. Ийм гоё би ята бүх байдаг гэдэг нь одоо шууд юм. Үзэнгүй зураг мураг. Одоо манай ингэж бодох юм зөө. Одоо уус төрөөс болж байгаа зөө. Сүүлд ингэж уус төрөөр те манай бүхий ингэж дархан авраг Батэрд нь сүхваад сумын азар гэдээ тухайн үед авраг дэвжин дээр гоё авраг ус хүмүүс уус төрлөө орж ирээд одоо тэднийг харахаар биш та бүхийг үзе яж эхэлчихтэй. Манай тэр хүмүүсийг бол ингэж боддгийн. Үндэсний одоо их баяр наад үндэсний бүхийг одоо үндэсний бүх гэдэг энэ сайхан ингэж юу гэдэг зүйлийг энэ гурван аврагын түүхэндээ байхгүйгээр үз та. Бүр ингэж үндэсний бүхийг уландаа орж гიშгэж байгаа юм. Тэ. Зүгээр бүхөө барилдаад аврагаараа дуусал та. Уул төрд мөрлөө орж шунал та. Үндэсний бүхийн нэр хүндийг допингтой тарихт биш энэ гурван авраг зүгээр шаланд нь хийгээд одоо маань зүгээр бүх үүсэх дуртай одоо бүр бүхэн гэж бүхнийг харахаар уур уур гэж бид нөгөө сумын азар харагдаад бүрдэн авралтай яг ингэдэг. Тэр одоо энэ бүхчүүд бол энэ гурван авраас нэр гүндээ зэрэг энэ гурван авраа уур төрөөс зайлуул. За энэ бүр арай гайхсан юм. Цэрэн пүнц гэж бүх тань нэстэй. Тань шүү. Улсын өрлөнг гэж шүү. Мэдэн шүү. Хөөе ингээд орж ирээд бид таа нөгөө аврагууд нь орж ирээд өөрсдийнхөө спортыг ингээд бүр уланд нь ингээд оруулж шүү. Үндэсний бүхэл ямар дээдлэн гүдлээ олох болохоор энэ доор нь яаж гүдлээ олох юм. Нөгөө бүхчүүд нь амар зав замбрааг олж ирээд ирэм замбаан баг. Стресс төрөх. Аюу. Миний амт гэж яаж юм та. Болчонд ийм гой байж болдог гэдэг. Шууд чи гар марч хөөгөөд эхэлч. Зугаараас хоол. Гэлийн хоолоо яриад үзтээ. Юу идэх вэ? Снес юу яаж? Хоол гэснээс тэмцэн тэгээ юу идэж орж юм. Мэн бол зүр өхөр дахиад юм дээр л хөвчлөө өхөрдөө оройд дахиад мэн үн дээр яг я бэлдэх хараа өнгөрч ийм аа хард идэхгүй яг хэвээр үү ногоог мэн ингэдэг болчихсон нэрээ сүлүүд бол чуд миксер дээр өглөө ингээд миксер дээр өдөр чинь нилээ өтгөн юм болчихдээ усыг шингэлэл маха даруулж усаа ингээд угаал тэгвэл мэн идэж чаддгүй юм тэгвэл бас залуугийн тамирчид бас мэдэл те борок юм орлогч муу хамт те сүлүүд чинь маа тамирчид адууны махай өөх идэг болсон юм шүү те тэг ер нь бол жоохон өвөл бол адууны махай 10 одоо би бол яг 10 сар 11 үнтэй олчих готлаа гэж л байгаа л да. Тэгээ дахины мах нь үнтэй тгсэр нь чанар баг. Ямар ч минус үнтэй дахины мах шингээх юм уу? Тэгээд ер нь бол ямарч калориг үзсэн шүү. Дахины мах идэж чадахгүй яг л үлгэл. Дахины махыг идэд энэ угасаа л юм хог юм бах та гэж би бодож байгаа. Урд чад чинь 3 4 хоног өмнө очиж байгаа шүү. Тэгээд нөгөө нэг будаг шагш яваал бич бүдэр бөөнөрөө мөнгө нөлөөл ийм будаа ави, загас ави, юу ави, дахин ави, дахин зээж ави ингэдэг юм л. Тэгэл өөрөөсөө нөгөө бодолтой хоолоо ингэ л бэлдүүл хийчих. Дахин нөр мангар гоомт те. Тийм. Тийм мангар хямдхан зөөлг юм уу ингэж орж ирэв. Бүр яг оо энэ урд байх юм бол бас үнэхээр левел ап. Минус надад ч андуурсан шүү дээ. Дахин зээж мөх аим зөөлгөн. Аим гоомт нь те. Энэ гоё байна. Син дахин зээж мөх. Гоё. Минус яг юу гэдэг юм. Яг тэмцээн орцсон хүнд гоё өгчлээ. Тийм баг уурлах. Ингээл харж гүлээсэн сайдаа. Насаач юм бол котлет бэлдүүлж байгаа л дээ. Тэгээ ер нь бол яг сүүлийн яалч арах сүүлийн 7 он мөн үл яаж тийм шүү яалч арах хүчндүүлээ дахиад илчэж байгаа юм чи. Тэгвэл ер нь бол бүрээр л сайд гэдэг тийм ногоо. Гэтэе ер нь бол нэг дурт брокколи мрокл бол явахгүй шүү аргуу тий. Тэгэл үнэхээр үнэхээр энэ тэгэл уусан л дээр юм бай миксер дээл. Тэр харах бол яг л яг бас нэг бэлтгэл гэж бодохгүй бол хоол бол яг хамгийн том бэлтгэл гэж бодож тийм шүү аим л яг бод яалч арах бол хоол байна. Одоо хүмүүс гэсэн ер нь хоолн дээр л алдчихж байгаа шүү. Тэ ер нь яг бодоо заа ингээд хэрлээ дараа басгал бодож бодож хамгийн чухал юм нь хоол биш. Тийм шүү. Хамгийн хэцүү бүгд хийслээ тийм да. Хамгийн хэцүү юм бол хоол. Наад дээр санд нэг шүү үстэ хоол. Өдрийн 5 хоол идэн. Тэгээд нэг хоолоо бас идэн гэдэг чинь бас амар хэцүү шүү ер нь. Одоо манай нэг найз нэг амар иддэг нэг найз би бэлдэж цуг амьдрал. Хатын арах тэгсэн чинь ингээл хойлоо дэж телевиз мэлж зогч тэр үуч нэт мэдс нэг аа л дэж аралагчсан чи насаа яасан гэсэн чи
Яг үсээ явж таармаар хүн бодохгүй бах тий. Яг нэр үнэхээр тий. Яаж бодох юм? Хүн яахан тууд амьдрдэг л амьдрал өндөр хайрмаар гэл тэр хотлаах тий нас. Юу хайр бодох вэ? Тэр үс яг бодсон ч гэсэн. Амьдрал бол тоол идэж байгаа юм уу? Тэгэл чанартай мэдгэжл амьдэрч байгаа гэдэг тий. Бараг л дээ юм шиг л. Тэр мөнгөгүй бол цаа дутхан одоо шил яг гурил мах одоо амир баг төрлийн мэддэг. Жогон мөнгөтэй болоод ирэхээр арай олон төрлийн мэддэг ч юм. Мөнгөндөө тааруулж хоол идэж шээ. Тэмцээний бэлтгэлд энэ хүн өсөлтөө хагас өсөлт мах зүгээр юм тарих мах гоё ажилтдаг юм. Тийм энэ хөдөлгөөл үсчиж хоол хийдэг хийх энэ тэмцээний үед маань ингээд хитрхи яав энэ л хэлдэг шээ. Тэр үс юм замбрааг болж хэлдэгтэй юм байна. Ер нь бол тэгэл жоохон лазандамгүй хийдэг байхгүй. Тэмцээний үед хагас өсөлт юмс нэг нэг анга хайж байгаа юм шиг амар болж байна. Одоо л яг тийм тэмцээний үе шиг л байна. Яг одоо л тийм л байна одоо. Читлээ даа. Жохон тулгаад бэлдчих юм шиг л. Жохон тулгаад бэлдчихэр дэгдэхтэй яалч. Ядардаг тийм. Заалаар дүүрэн ингээ арцгар хүмүүс дөнгөнгөт нөгөө нэг хоцсойлохоор л орнгот ингээ ахнаар суучдаг шүү дээ. А чи орох юм уу тийм л. Нөгөө хүн орох гэдэг нь бэлдээд ирж байгаа чи. А чи орох юм уу тийм л гэж. Яа бэлдэх юм бэ хайц энэ төр. Ийг одоо энэ жил тэр анхны тэмцээнд би орсон шиг нэгвэрж орч ирлээ. Харин тэ мэн одоо алсаас нь бэлтээ. Ийг одоо энэ маасан дээрээ тэгж нэгвэрж чад. Мэн бол дуусал цадал тийм мара тийм бол зүгээр яг тийш очиж нэг тест нэг зогсоод нэг яг энэ төрөө мэдрэмж өгдөө штэ. Тийм штэ. Яг тэрийг нэг авч чад. Тэг ингээд өөөсөө би ч юм солонгос сурдаг юм чи. Бас солонгос ч бас суулцах юм бас байга. Тэгэд нэг тийш очиж нэг яг хит хана бас байж байгаа дэр тийм штэ. Тэгээд тэндээ чирүүлдэй харлаа болон жоохон ажил маш хийж байгаа зүгээр ээ гэвэл солонгос интэл тэнд очиж багцлаад байгаа л тухайн ээг битив өөр бас утсан юм байна юу болон жоо тэнд очиж ер нь гадш явмаар шүү дээ сая ковид хэдэн жил үнэ утаа сагтл энэ дэ байла шүү дээ тий ер нь нэг залуучууд ер нь Монгол орно бас зүхт хүн болгоно л явъя гэсэн бодолтой байгаа шүү дээ тэгэхээр ер нь нөгөө Монголд үлдэх шалтгаан ер нь юу вэ тийм асуулт яваадах шүү дээ. Одоо яах вэ? Гүйдэл энд байна. Жаахан хөвтэй бол зайлчмаар л. Тийм нөгөө виз дарахгүй байх. Мөнгөхгүй байх. Яг тийм л хоёр юм дээр явахгүй байх. Тэрнээ бүгд бол явагдаж байгаа. Тийм шүү. Яг мань наадхан дээр чинь бас ингэ бодож байгаа. Юун дээр залуучууд Монголд үлдчихэд нэхэр нөгөө хилний чадвар. Аа. Бас амар том нөлөөлж байгаа. Тэр юм чинь ингэ чинь англи хэлтэй хүн байлаа гэхэд дэлхийн аль ч орн руу яваад ажиллах чадвартай болчихж байгаа байхгүй. Түүнээс ганцхан Монголд багийн гадагшаа гараад юу их хар ажиллана шүү дээ. Тэгэхээр чинь хамгийн том болт нь гадаад талд тэгэхээр гадаад талд сурах юм бол бүгдээрээ явцгаая. Аавргүй наадмаа бол биш үгүй зүрхсэн. Мөнгөтэй л хилтэй уусан хамаг гэдэг л арга олно гэж явж байгаа тийм. Виз мис гарахгүй чи виз нь гарах чи хэдэн цай дөрөв. Тэр одоо манай найз байна. Америк тэгэл хил мэлдэ тэгэл хил мэл байхгүй шүү дээ. Тэгэл тэр яваал. Тэгээ яг зарим сэтгэлээр ингэж бүр зайлмар байсан ч гэсэн ингэж минь үлдэхгүй л болохгүй гэж байж байгаа хүмүүс байгалах л та. Тийм тэгэл гэр бүл бүх юм тийм шүү дээ. Гэр бүл. Гэхдээ яг хүний юм бол их хүний л юм байт юм л. Одоо ингээд гадагшаа яваал гой мой ингээд хотлаач яг тийч гадаад ор юм чи яг болохгүй юм чи. Наад чи мань нэг бацаа гой машин суув. Яг нэг хүний гой машин суучихад нэг зурга авахулчаа бууж байгаа юм чи тий. Нэг гадаад очивол амдриал нэг гой байгаал гэдэг. Гэхдээ чи яг чиний биш үх хачаал зурга авахулаа. Хүний л гой. Тэгэл хүний гой тэгэл хүний юм чи хүний л юм. Хүний тий. Нөө дэлгэсэн дэрлэг шиг хадцдаг юм чи. За хаашаа л хараа гүүмээр байна гэдэг чи яг мэдрэгдэв л шүү. Манайд чи бүр 10 дэд мэдэрсэн юм байна. 17 8 амт тий. Бүр багасаа 30 ч хүртлээ байж байх юм бол амьдралынхаа их хязгаар тулцсан хүмүүс байга шьт. Тэдэрт бол яг ансайжууд бол тэгж хэлэхгүй шьт. Тий. Жигм миний Монгол гэж ингэж байгаа ч гэсэн яг тэндээ бол сэт жиг гээд хөрсөн дээр бууж байгаа шьт. Шинэ их нэг жоох та тэгэл нэг юм хийчмээр үү тэгэл болохгүй тэгэл яг нөгөө нэг яг оргилдог тусдаа хүм болох би хүм болох те ингээл танил талтай ингээл болох яг тийм үе ингээд алгасаад хурчээ тийм их гэдэг юм чинь нийгмийн гэдэг зах зээлийн мэдхгүй гэдэг юм чинь нэг юм ийг л фейлдэл болол энд дэ нэг ингээд чигэл дэнгүүт нь фейлдэл тэгэл заа за боли буцаад энд дэ нэг хэсэг байдөө гэл тэг яаж байгаа залж төлөө одоо яг миний үед бас нэлийн бэ энэ дээд монголчууд яг юм хий гэсэн үг үнэхээр өн боож байгаа шьд тий тэгээ тэнгүү чи би сүлд стори хиймэс ш тэр нэг юуны татвар энэний татвар ингээд өнгөсөөр аваад бүр яг тэгээ хараад тахад яг суг багнууд нь лаг юм шиг харагддаг нэг тийм цаг үе болсон надаас юм тэгээ санаад танаас тийм санаж чинь тий яг айдлах яг нүг чаддгууд нь ард нь үлдээ тий намбаага чимээ өгч юм шиг
Тэгэхээр тэр суг хүнийч яг чадаад байгаа чадвар нь бас нөгөө нэг гараад байх. Яг менежер бол ингээд энэ хүн тэгчээс ингээчээс гэсэн хүмүүс бол чимээгүй бодохгүй. Тэгэл сошиал маш дээр гарч ирэхгүй. Саяны зөвлөгөө бүр талбай багтахааргүй болоо шүү дээ. Тэгэд цогтой ирэхэд л бас ингэж нөлөөлж тийм зотоо цаана бүр ингээд амар ингээд хүмүүс ингээд өвлөж чирч хүмүүс байга шүү дээ. Хийдэг хийдэг юм аа ер нь толтол хийгээд. Одоо би сүүлүүд бүр ингэж боддог болсон шүү дээ. Одоо улс төрийнх нь ч улс төрөө одоо улс орны сайн хөгжүүл одоо тамирчид бид нар ч гэсэн улс орноо ингээд гिचиг яг нэг өөртөө гिचиг л өөртөө бүгдээрээ алдаатай бүгдээрээ угаасаа тэг бүгдээрээ лалрын гар бүрнээ л лалрын шүү дээ. Угаасаа бүгдээрээ яг өөртөө хүм бол өөртөө бодох юм бол би ч бас тийм шүү гэвэл бодлоо шүү. А хүм болгон дор бүрний гिचигээд ингээд нэг улс орноо одоо нэг гой нэг босгож ирэх цаг болсон баг гэж боддог шүү. Тэгэхгүй бол одоо юм болгон өөртөө бид нар өөртөө гिचиггүй жиж аа юу эрднэ хүрлсгүй гэдэг хаал бас хэцүү. Тэгээ бид нар ч гэсэн гिचээ мар түмэн ч гэсэн одоо дор бүрний бас гिची. Насаа. Бодич дэр нь ямар хитэн ямар орлого олдог вэ? Чи бидний үеийнхэн. За ил том багш нар тамирч. Орлого бол орлого ойрцоо шүү дээ. Багш магч нэг юм бол. Яг хувийн багш хийлээ хэлэхэд тэгж олон хүн бас авч чадахгүй одоо мэдээж үр дүн гаргаад өөрөө тамирчны карьер хөөж байгаа. А тэнгүүд л яг нөгөө нэг дээшээч гарахгүй яг нэг усын аврагт мултрдгуу те. Зүгээр нэг багш ялгаад явах уу. А нэг бол үнэхээр яг тамирчны карьер өгөөд одоо мистер болоод пороо болоод яг пороо төвшөнд рүү гадаг ингэ зорих уу. Би бол яг миний хувьд яг тамирчныхан би бол аль болох нэг хүнд ер нь хувийн багш ер нь авч байгаа шүү. Тийм үү. Тэгээд нэг Prall Gold Mine гэдэг тийш ер нь тамирчин Prall Castle гэдэг компани тамирчин байсан. Тэгээд мэдээж цалинтай мэдээж бүр нэг хүнд яг намайг одоо сард жишээлбэл яг тултлаа бэлдэг өнө сар доороо нэг 6 сая төгрөг 5 сая төгрөг мөн яг Монголын төвшөнд шүү дээ. Аа тэгээд инглээ гэхэд тийм цалин бол бас нэг хүн бас өгч чадахгүй шүү дээ. Тэгээд болохоо нэг хүн дээр ачаа болно. Тэгээд мэдээж нэг дэмждэг ах нар инээ дээр талтлаасаа дандаа тэгэл тээ. Бас итгэж байгаа хүмүүс бас байгаад байгаа байхгүй одоо шийдвэл жоохон амжилт үзүүлээд тэгэл. Тэгээд миний дүү одоо дэмждэг одоо министр болчихлоо одоо ингэ шүү тэгэ шүү. Тэгвэл тэр хүртлээ явах бол тэгэл. Мэдээж нэг хүний тэгж бас нэг анхааралд өртнө гэдэг чинь бас хэцүү шүү дээ. Тэрнээс нэг хинч шүүж наваг дэмжээч гэдэг тэгэхээр юм харуулсан байх шээл. Энэ бол гэрчлэж байгаа тодорхой юм гэж хичээж байгаа харуулаад ганц хоёр тэмцээнд ороо өөрөө үзүүлсэн тий. Тэгэх хүн дээр очих юм ахаж бас нэг арай өөр л байна л та. Тэг хамгийн гол нь тэгэд итгэлийг натах байх хэрэгтэй шээл. Мэдээж хүн итгэл тэр үн чинь бас илүүдээ гарсан мөнгө бас биш шээл тий. Тэг яг итгэ за гоё шагараа гэж дэмжиж байгаа шээл. Биз дэр бол нэгдэж угаасаа л амархан зүйл биш байхгүй. Амар хэцүү ёо. Тэгэл менеж нэ гэсэн одоо тэмцээн мэмцэн дээр ч юм уу тий. Тэгний зөвлөгөө өгөхөнд ч юм уу мистерүүдийн ширээ гэж байх ёстой байдаг байхгүй. Холбоо төнгөд бүр ингэж мистер дөө нэг ч дөө хамаахгүй бүр ингэж. Бүр ийм зур бүр сүүлийн тэр юм бодид орж байгаа хүн болгон мистерүүдийн мэдл хөндлөл үзүүлээд явж байгаа ёстой байхгүй тий. Бүр тэмцээн юмцэндээ бүр зоргоох сүулт юм дээр ч гэсэн. Харин тий. Чулуун дээр ингэж ош орлогсон чи тав удаагийн мистер хүнийг оруулж маарахгүй. Тэсэн чи зөргөөх бараг холбооны мэдээс мандат зэн дэ таав түмг. Яа. Чи болохгүй байхгүй. Яг том үндсний бүхөр бол бүр ингээд дархан аврам аврага ингээд бүр ингээд ороод исэн чинь хинч таахгүй. Одоо шийдвэл багийн аврах чи 11 төрүүлсэн тий. Одоо дөнгөж зоригоч чи бодиг хамгийн их төрүүлсэн одоо тий. Одоо бат эрдэнэ аврах шиг одоо бүхөр одоо ороод байна. Бүхөрөө ороодгүй. Тий яг тийм тэмдэг айлхан учраас. Бис. Чи нэг холбооны л асуудал. Манай ингээд болоо холбоо хитрхи ингээд тамирчтаа жалдаршуулсан байхгүй яг нэг тамирчтын бодигийн хөгжлийг бодигийн тамирчтаа хөгжүүлээд Одоо дараагийн зэвэл гарах сонирхол байхгүй шүү дээ. Зүгээр тамирч нь өөрөө л бэлдээд байдаг. Нэг л юм байна зүгээр. Сэтгэл дутчих байхгүй. Боломж нь байгаад байдаг. Сэтгэл дутчих тий. Тэгэл холбоор авах юм. Ингээд бодгорч яаж ч холбоор орч. За өөр юм ярий. Яг холбоор орч. Одоо ингээд бодгорч ой. Ингээд одоо бидний ингээд үздэг бодиг дэмждэг зурган дээр лайк, шеэр, тэмцээр үздэг хүмүүс чинь яг бодгор зүгээр л үзэх дуртай хүмүүс юм биш. Зүгээр тэр болчонтой хүмүүсийг харах үзэх таалагддаг ерөөсөөр харах дуртай хүмүүс. Тэнгүү тамирчт нь гингүүд тэр хүмүүс зүгээр тамирчт юм биш. Зүгээр бэлтгэл хийж тэргээр кайф авдаг. А тэрийг хүмүүс үздэг ингээл ерөөс тамирчин. Тэр холбооны асууд бас л уул нь ямар ч хамаагүй байхгүй. Тэр юм чинь зүгээр бэлтгэлээ л хийх ёстой тамирчин. Тэнгүү яг үлдсэн асуудал нь ялч холбоонд өрөл бууж байгаа байхгүй. Яг нэг хөгжүүлэх. За одоо нэг зохион байгуулалт. Зохион байгуулалт үндсэн юм нь явсаар байгаа. Тэгэхээр баг топ 3 Монголын топ спортын нэг төс сакс. Нэгний үйл үндэсний бүх
бодвилдин хамгийн хэцүүлэгч тийм бодвилдик одоо бүр ингэ бүр энэ бүр улам ингэ одоо сагсчих хамгийн хандлттай байхгүй тэрнээс хамгийн хичээлж байгаа гэдэг юм бол фитнесэр хичээлж байгаа нь хэд байгаа баг бүх хүн тэрнүүд ингэ сагсан бөмбөгөр ингэ хичээлж байгаа хүмүүс байдаг хэдэн тамирчил байгаалгас шиг яг тогтмол хичээлж байгаа нь хэд байгаа тэгвэл бүхэд дуртай гэдэг яг бүх яг байлаг барьж бүхийг дэмждэг хүн хандлтны их байгаа ч гэсэн яг бөхөр хичээлдэг нь хэд байгаа тэр чи яг ингэ Фитнесэр хичээлдэг нь гэр чинь одоо чи хандлтаар нь л яж байгаа юм даа. Хандлтаар. Одоо чи айл болгонд л нэг фитнесд явдаг хүн байдаг болчихсон бэ шүү дээ. Тийм үү? Айл нь 2 3 байгаа хөө. Бараг сая маяг хүн бол фитнес хичээлж байгаа гэх юм. Тэ? Тэгэхээр чи тэгэл яах дахин албаар орох гэж. Одоо хөдөө мөдөө ч гэсэн тэ одоо ингээд фитнесгүй газар аймаг гэж байгаа л байна. Нөө манай Нага хүртэл хийж шүү дээ. Дичкэ. Манай экс рүү манхуулаад сайн уу гэвч чиш. Яг тэ би зүгээр үзүүлчихгүй энэ нэг амир баста ингээд нэг юм жижигхэн юм шиг байгаа. Тэгээ энэ хоёроо хоорондоо задлалтан гэж нэр энэ араа гэж яссан. Оо тийм үгээд далдаагад фоллоу хий гэж яссан. Аа. Наа амир энэ шиг ингээд пост масад нээц чи наата даа гэдэг хэлсэн чи нөгөөх нь өөдөөсөн сайн уу. Чи энэ үеийн экс гэж ямар Чи одоо ямар complicated байгаад яг юу болоод байгаа юм бэ? Чиний story үзэхэр бүр. Одоо яг relationship чаг ямар байдалтай байгаад байна? Separated. Separated. Бас complicated. Үнэхээр toxic харилцаатай юм шүү дээ манай ийгээс л яа. Story үзэхэр нэг хайгаал. Үгүй яах вэ? Би ч нөгөө нэг өөрөө би ч ахнасаал тамирчин байсан. Ахнасаал мөрөнд төвлөсч байсан. Тэ. Ахнасаал басгалжуулагч байсан тэ. Тэнгүү чи яг ингэдэг Тэр үнтэйгээ нийлэнгүүт би бүх юмаа ингээд бүрг гэ болоод зөвхөн харилцан дээр анхаарна. Тийм. Яг нэг зүгээр нэг юм ахгүй болоод байгаа юм. Зүгээр нэг бүдүүн, зөргөө, зүгээр нэг сайн нөхөрлөл шүү дээ. Тэрнгүүт чи ингээд би хүн чи ингээд нэг явж урагшилж дээ. Ингээд үйл юм чи юу хийдэг зүйлээсээ би өөрөө кайф аваа тий. Кайф авдаг олон юм бас хажууд шин болох нь шүү дээ. Гэт болооч чи ингээд Би бас ингэ тэр тайсан дээр гарахаар те одоо фитнес хийх нь заграх нь хамаахгүй зэрэг. Аа. Зураг авчих юм уу те. Тэр хүмүүс дээр яхаж хүнийд нэг юм бүхэн чинь нэг задгай өнсөр нэг хямрал зэрэгдэг гэдэг үг гэдэг шүү дээ. Тэр шиг би зүгээр яг ингэ одоо би ингэ л солонгос 5 сард явна гэж л би ярьж шүү дээ те. Тэр үнтэй охт би ингэж бодож чадахгүй үгүй энэ тухай ярьдаг ч үгүй тэгэхэд тэмцээд орохгүй болцсон. Статустэй байсан аахгүй. Тэгмээ ч одоо ингэ тэгмээ ч би одоо 5 сард явна гэдэг чинь би зүгээр тайсан дээр гардаг тэр мэдрэмжийг л авмаар байна гэдэг л юм ярьж байгаа шүү дээ. Тэгмээ ч яг ингэ бүх юм ямар хэнэл байгаад тэр чинь 2 3 4 гээл сүүлрэг үг юм. За боли боли гэдэг тийм. Кап авдаг юм зөөрөө. Яг гэдэг. Өмнө нэг бүтээгөө ингээд хэрлээ салсан болохоор одоо бас яг нэг айтайхан байчи да гэж л аахгүй. Тэгэд яг ингээд гэсэн чи яг үнэхээр яг дургуул өчхүүл байх. Тэрнээс чи яг ингээд нэг юм нэг араа тавьж юм гоордох шигэд гарч ирж байгаа юм уу тийм. Ингээд их их салтуу тийм байдэн шүү дээ. Ямар ч тийм болоогүй. Ерөөсөө яг энэ дээр л хэв цэвэр За маргааны очиг олчлаа юу гэдэг. Юугаар юу ч ярьж байгаа. Тэ энэ чи дандаа л хийдэж шүү дээ. Хэлээд өдрөлөө болгоод. Дандаа нэг тасдаг хэсэгт олцсон. Тэр ингэж очижсэн даа. Ингэ төрч байсан. Юу нэг тодорхой. Зөв юм гэдэг чи юу гэдэг яг зөв хувийн нэрэл ятаан даа. Болохгүй. Болохгүй. Сургуулийн сурчлагаа чи юм шиг. Үгүй ээ ийм байхгүй юм даа. Мен чи бас бас хүндэлтэй байхгүй дотор нь. Номоо мөрөж хүмүүс. Би гэхдээ яг ямар юм мэдгүй шүү дээ найзч үзэвч. Тэгээд асаад энэ дээлмэлийн бас хэлэх ярьдгөө. Тэр юм яриад өгч чи. Одоо яг тиймэрхүү юм ярил хитэрхээ юу санахгүй юу гэж бодож. Зүгээр шүү дээ. Зүгээр шүү дээ. Үгүй дээ яг үн дулгар гэдэг чинь дээлмсөө сууж байгаа чи. Эгөө. Эгөө ер нь яг юу гэж бодож. Одоо ч цаг үе байжлаа. Цаач юм болоод юм уу юм бол цогтчихын төгс харж байгаа шүү. Аас тийм ээ тийм. Чэг одоо мөнгө ингээд нэг жоохон нэрэл зүрэлт гээд яг нэг өөрийнхөө хитэн салбарлуу мөнгө өгөөд нөгөөдөлд нь сугалц сууж хаад. Тэнийг юм жоох ярингаа голоосон чэг. Нөгөөд нь бүр дээлийн өмс цааш сууж. Тийм ээ яг тийм ээ. Яаж хийж гаад ингээд юмний ингээд голоосон ингээд лалрын юм. Цаг үе нь биш. Тэрүүгээр гарчиг хийдэг байхгүй юу. Би бүр яг тэгэж сүгүүлж исэн болохоор. 20 минут гоё юм ярьж гаад 10 минут биш 10 секунд нэг жоохон маазраад ингээд өнгөрөхөд яг тэр хэсгийг хасан. Ине ара энэ пистакууд гэдэг байхгүй юу? Тийм ээ, тийм ээ. Одоо биш юм байна аа. Би яж ил яг энэ голдос суцсан. Аа, ингээд дээлэн өмссөн ингэ сууж байгаа. Хувцсунар яаж ийн? Ер нь
фитнес юм бэлтгэлийн хувцас мууцагт ер нь аль нь илүү өвтөх юм бэ? Эцэгээ талаасаа ч юм уу. Загвар сүүлийн үед бол үнэхээр яалтч юм байна. Батарийн хувцсыг л бүр аавь гэж аим бичиж байгаа. Яг намайг энд байхгүй батарийн хувцсууд ингээ релиз хийгдэж байгаа байхгүй. Тэгэл аавь гэл эренгүүт дусц. Дандаа чи нэг цөөхөн гард юм биш үү? Нэг бодвол нэг тав маа. Тэвс хэдхий хэдэж шүү. Тин тэгэр батарийн хувцсууд бол яалтч үнэхээр гоё юм биш. Яг өмсчих гэсэн хувцсан дээр чанартай. Тэгээ дээр нь гоё батар гэж бичсэн. Тэгээ нэр нь ч гоё дээр логны байршил марсл бүх юм батар л над үнэхээр таалагддаг. Сүүлийн улам гоё мэрэгдлийн болоод тэгээ. Мань бол их чахал хийсэн хувцсан. Эсвэл гайгүй бодолт андра ч юм уу явж байгаа гайгүй маань бодлого мод бол явчих шв. Тэгэл өөрөө яваад гой материал аваад ичтэй өгөөл. Ийм судалгаа хийрэг дарах гон байх юм олдгоос тэл нээсэн юм. Ийм алаг өмдөнд өмсгөө болцсон юм судалтаа юм. Тэгэл хэр үү. Маний бодлоор бол шв. Тэгээ та нарт ингэ санагдчихсан хувцс гэдгснээс. Одоо ингэ тамирчин болоод ингэ тэмгэгт их хувцс угаасаа жими хувцс бэлтгэлийн хувцс болсон. А тийш тий. Тэрнгүүт чи яг ингээд нөгөө нэг юм. Хүн чинь нөгөө гадуур явах та жоохон гангараад ирнэ. Эвтэхэн гээд нэг хувцлахыг боддөн шүү дээ тий. Тэгсэн чинь гадуур өмсдөг хувцснууд татдаг хөөрөлдсөн. Хизээ чинь юм аваагүй ч юм уу тий. Тэрнгүүт яг ингээд жими өн хувцс гээд тэрнгүүт ингээд ингээд яг тэрнгүүт чи яг алтчгүй тэгэл бидний яг нэг үндсэн цагаа өнгөрүүлж байгаа газар болохоор яг тэндэл нэг айтаа. Тэгвэл яг нийт масч юм болохоор одоо ч гайгүй л байх л та. Гэхдээ ер нь бэлтгэлд гээд тэмгэхт муу юм аавс муу хөлөрн мөлөрн гээд тэмгэч нас мас яагаад яач ч ёс тухтай юм аа л өмсдөг өлчих. Тэр нь тэгэл яач бэлтгэлийн өмд гой бэлтгэлийн цамц ямар ч юм хүн харагдах хичээх юм байна. Өөртөө бид юу л одоо энэ дээл бол гэнэ гэв. Тий бидээ яг төгсөн өмсгөөч тэгэл яач бэлтгэлийн өмд манайс гэхдээ яг бүгдээрээ яг нэг юм аах жимэр хичээлээд жоох ингээд гайг болчих та бүгд нэг юм. Дээш тий. Тэрний үеиг өнгөрөөсөн байдаг тий. Маш манайс дүнгийн эхэлж байгаа энэ нэвтрүүлэгт орсон бол одоо майк гэж уруулсан. Бариун цамцтай яа. Амар бариун. Бариун мак цаг тий. Тэг яг ингэ чаглаасаа шууд. Сайн маань хэсэгт хэлсэн шүү дээ. Хот залуу насаад байна. Ийг үед юм байна. Дартгийн ари мак гэж зогоод зэрэг болцгоо юм. Би өөр ингэ гадархан өмсдөг байсан. Та тэгээ заал малд нэр мак та хийж гэнэ үү? Багссан уу? Гадар бодолт хийж аваад яг хөвөл мөнгүүд бас хайлтныг ингэж өнгө шүү дээ. Маань бол эхлээл малгаа татсан өмсч ороо. За надаас бак хүн байна уу? Харж байгаа байх бол тэлжтэй шүү дээ. Чи ямар юм бодлоо? Маань ч юм уу бодсон гэж тайлдах. За бас хөөхөн хөөцөн байна да тий штэ яг хөлдөж хараад бас гоё дэг тий буцаа энэ хөлд чинь яг өөр өөр төгж бол хамгийн том мэт биш штэ ирээдүг чи өөрийгөө харж байгаа байхгүй чи хөөцөн би чи ирээдүдээс ачих юм бол хөгөг үйд ийм байх боломжтой бол гэсэн хэлбэр штэ юм л тий тэгэр мак өмсцгөө манайд мак тий чи бүр амар шахаад байхгүй штэ нэрэд гэхдээ шинэ цай мань өмсчихсэн зэрэг энэ ирбуки мак өстэй а Би нэмхтэй магтгүй. Би ингээ ребуктер гой маг авчих гэнгээ болохгүй юм. Нэгт ингээ гой маг нэг байгаад очихоор нахаа наа чи нэмхтэй шүү дээ. Тэгээ нөө заа заа чи дахиад яваад маг олох болгоно. Нөгөө төс нүдэн дараа биш энэ нэмхтэй байна яг хамгийн томын ахтаа хүчтэй гэдэг. Өмсөө үзэн чи маар гоё явж. Дөнгөд нэгчтэр очиод материал авч чууд ийм маг магрол гэлэх цаанд. Маг байсан нэмхтэй малгаа шүү. Эртөөний малгаа чи нэг тийм зөвөр нэг юм гой өнгөтэй нэг юм малгаа бас төгтөө байдаг юм л шээ ингээ айхаар. Дандаа нэг бичгтэй айдтаас найк ч юм. Имхтэй энэ имхтэй мал гоххой. Манай чинь хүмүүс халдсан малц гэж бодоод юм л. Баяр мал биш 13 хонс шиг юм. Халдсан биз дээ. Заа даа байх. Үстэй биш дээ. Үсээ гэлцэрсэн болоо гэж бас бодож байгаа гэдэг. Үсээ гэлж мэл гэж залхуу ороод байгаа. Заа баста халдсан. Чи баяг юм нээл шиг ингэж шааж. Өө хүн чинь бас гар ямар үгүй юм бэ? Хорд малгаа гомс. Ард гар дүүснээс манай ёг гэсэн шүү дээ. Эвгүй бас болтон дээр ямар мал. Тэгээ тухайн юм бодгийн чим зузаан армалга юм шүү дээ. Маань ингээ зузаан армалга юм шүү дээ. Ингээ нөө дэрүү чим төрөдө хутлаа юм джинс шортмарт бодгийн хийж идэв юм шүү дээ. Анимал хэм юм армалга юм шүү. Тим зузаан армалга юм шүү. Амар хөдрөд гэсэн юм. Тэгээд бас нөө арга болж байгаа их чих дээр барил. Чи энүүг малгаа гэдэг. Үс мэс жоон багсаж байгаа юм таадаг. Юу нь манайс жоохон явж байна уу? Үгүй. Маань чи яасаа шинэ жилд бидний үсээ ингээ ямар нэг тэгтлээ тэмцээнд орж хэлсэн ч биш дээ. Баталгаа гоо мэнсэд ийм чүк самсуусан төдөө штэ хоми натурал юм билээ штэ тий баг л натурал юм билээ штэ мэрэгжлийн таарцвал одоо тэгвэл жоох өөрөөр үзэлт натурал хэрэглээтэй үзэлт аа
Яг дэлхийн дайлар мөрдөж байгаа дэлхийн зүрэ авах гэсэн. Сэлмэл амар билээ. Адилхан нөгөө нэг плестик бууж байгаа. Тийш тасаа бүгд байгаа. Чичгийн үсгэ амар билдэл ачлах. Бас яаж ч бодсон юм байна. Формула нэг дурлах гэж чи Феррари дэв биш байна. Брюс болж байгаа. Тийм. Яг 105 иддэг. Амар. Үгүй баг иддэг зүгээр гэдэг. 60 иддэг ч юм уу очвол утгахгүй байхгүй формула дээр. Тэгэхээр яг Тийм төрөлгөн хамаа авахгүй зүгээр л тэнд байх гэж болохгүй юм шиг номер 1-ийн гусна гэж эндээс бүгд явна шүү дээ. Ер нь бол яагаад одоо хүмүүс гайхаж байгаа ч заавал гой боди болохын тулд яагаад заавал юм хэрэглэх ёстой энэ төр гэл яг л эгийг хилдэг шүү дээ. Тийм. Тэгээ гой гэдэг чинь тустай мэрэгчлэн төрж урагдж байгаа бол чи Ferrari л унах хэрэгтэй. Тийм. I like Bruce бол чи явахгүй шүү дээ. I love Jarvis чинь ч явахгүй. Одоо яг мэрэгчлийн тэмцээний зорж байгаа Монголын цөөхөд тамичныг бол босд нь бол юу ч хэлэх хэрэггүй байхгүй. Амар том тэдний эзэж толгоонд муухгүй юм зөрчсөн баг хүмүүс тэр доор хүмүүс ойлгохгүй. Тэгэхээр ойлгохгүй чимээгүй л байх хэрэгтэй шүү. Тайлбарлаад аах чинь. Тэгээд яг хөө тэгээд хайцсангүй бас гайгүй л болцсон доо биш та. Өмнө чинь биш та. Бүү баамаа. Бак хүн чинь юм баг жоохон гажиг тийм сонин амтгэн харж байгаа юм шиг. Явасан да акулийн баг. Тэг жоохон хөөхдөл тэгж хэлэхэд аргагүй л байна л та. Аваа энэ юу вэ гэж асуух. Хүн үе юу вэ? Яг жоохон хүүхдүүд яг тэгэж харж ич болж ин зав. Тэгэд яг нийт масс нь өөрөө яг нөгөө хүн уул нь амар хөдөлмөрлцөн гэл яг гоё шааж байгаа даа гэж утсан чи. Энэ үү юу вэ гэж энэ яац юм бэ гэж хараад харж байна. Тэгээд одоо бол яг ингээд бас ингээд үнэхээр яг энэ хөдөлмөрлжтэй гэдэг тийм. Хүн бол өөртөө жим игээд яг зовлон гэж ойлгож ойлгоод гарууд өөртөө яг тархлаа жинд яваад хоцдсон шүү дээ. Бочтой байгаад болох. Хурхын ямар амар юм бэ? Зүгээр жоохон тураал болоо молоо гэдгсэн чи. Юу ингэ л жоохон хийгээл тураал бак болчихно гэж бодож исэн юм чи. Турах гад ингээ маха цагаад ин гिचингүүтгээ голд нь хид хид шантарч мантраад ингээ жилдээ нэг бүртгүүлдэг нэг ажил хийж мэй гэд хүмүүс чи тэгэд гарч яалч ингээ нийт мас чи өөр бас ингээ үнхээр хичээж дээ гэж уусан гэж хард ингээ. Тариа хийгээд ч болдгүй юм байна шүү гэдэг юм тийм. Гэтэ ер нь тариатай хүний мэд хамгийн амархан гэсэн шүү дээ. Одоо энэ зал үстээр хэгэлдэггүй үгүй гэдэг мэд хамгийн ингээ арга юу гэж. Тэр залуугийн булчин чинийхс том байх. Болсон. Тэгэл болоо мө. Тэгэл бол. Чи ямар сонин үнцгэс хат. На чи юу фани юм бохоо. Одоо чи мэд хамгийн ингээшлэх нь тэр хүн чамаас том л бол тариадэл гэсэн үг. Тийм ээ. Гэсэн утгаар аахгүй. Манай жирийн дикэд гэдэг шүү дээ. Одоо санийхыг дахиад ярий за. Аагуу дээрч тийм шүү дээ. Гэтэ яг гайгүй гайгүй залуучууд бас байдгийн шүү дээ. Ер нь л бол гэтэ мас яг тэрийг мэдггүй л дээ тий. Гэтэ яг бидэрт бол гэтэ мя. А жирийн хүмүүс болохоор мөр тэмцээд жоохон нэг биэрхүү залууч балуучтай ингээд нэг юм ингэждэг залуучд байдаг шүү дээ. Хөрхөн ингээд яг хөдөлсөйтэй тий. Тий зөв амьдралаараа тэгээ багасаа бүх өрөж илдэг гэсэн ч юм уу тийм хүү залуучд. Энэ яг тарьцлагаан байна л да. Тэгээс том гартаа энэ угаасаа л тарьж байгаа. Өгчөөч угаасаа тэгдэг хэвээр. Аа энэ гатгуу болчих. Гэхдээ жоохон гайгүй зүгт. Тэнгэл жоохон мяа үзэн гэтэл. Аа энэ тестэг тарьяа гарчиж байгаа гэсэн юм. Мяа ойж болохгүй. Бас сайнэрхгүй яг бодод төрөлт яг л тийм л байна. Монгол хүмүүс амьдрийг үл эхлээд нэг юм юу гүлэн зүйр гэлээ. Хар нуурс юм уу гэж хэвээ. Яг Монголд амьдрахын тулд бол нэг юм шууд хүлэн зүйр хэрэгтэй. Мололтыг л юм байна. Сайн амьсан ч мол муу амьсан ч муу л нэрс. Хар масыг оо. Яаж хийж байгаа юм зөхөө мол. Тэр их би яг энэ биеэрээ мэдэрчхээс уучихсан юм. Энэ мэдрэлгөө сарах. Манай юус хэсэг хэсэг амар амьс үсэ тээ. Тийм амар амьс. Надас урбстайс бол аль дээр баг амиа оролцсон байх хүү. Чи яг нэг сэвлдүүд нь нөгөө нэг юм хаанаасаа ингээд пк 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 гэл. Өчүүд өчүүд гээл тэгээл өмнөх нөгөө ихнэр төсөө тэгээл ингээд ингэж дандаа нэг юм сенсацтай гэдэг. Юу нэгээс өргөн байсан бол энэ дуулын буурсан даа. Хин нэг удаа хатагаар боноор гэдэг нь болсон юм жаа гэсэн. Сэтгэл зүй сайн. Яг амар сэвдгдэлтэй яг ингээд яг одоо л шүү дээ би ингээд сайт май төрхөн яд ингээд амар шахагт гэхдээ яг цагаатлаа тэгээд гүйл байгаа да нэг яг тийм л байгаа да яг л зовлон гэнэ ойлгож байгаа юм байна шүү дээ. Энэ яг цагаатлаа гэхдээ энэ арай жоохон сэвэлж байгаа ингээл байгаа. Манайс энэ сайтд угаасаа чам тохиол үнхий гэж дүү тээ. Нэ? Өмнө нь бол зүгээр оо писта энэ юм писта зүгээр хүл таарна писта писта балиар писта аа гэж шэрж жирдэж байгаа гэсэн. Одоо бол ингээ үнхээр яг нэг зовлон гэнэ ойл. Нийт нөө маст мангараа баталцсан бүр ингээ хогийн пистагаа баталцсан гэл иймэрхүү хүмүүс байвал писта хамаагүй би ингээл тэгэл
хичээгээрээ аа хоёр ирдэг моё ирдэг бол ингээл хамаагүй шаа штэ. А тэнгүүч чи яг ингээл зүгээр ингээд нэг юм дууч мууч ч юм уу те. Тэр тэгжээ нэг чи ингээл ингээл тэгээг юм уу сайн шүү. Тэнгүүч юм л яг энэ тэгээгүй л хатаа гэлээ те. Тэгэл нэг юм нэг сенсацыг дарахын тулд нэг сенсац гарч ирдэг. Манай улс ч өөрөө сенсац их орно штэ. Тэгэл ингээл яг амар шажилтлах алга. Хөөс тэр нэг солонгос кино үүдэг штэ энэ. Нөгөө баркар макар ингээд нийцсэн. Тэгээ жоо юу болох гээд тэрхээр нөгөө баркар нооч нөгөө нэг нууц металлууд гаргаж дэгэж мэлгээл. Мэсч нэг доор шиг л санах байт юм билий. Мартал нэг сенсац та дарааг нь харж ил өмнөх нь мартал. Загсны санах байт хийсэн гэдэг лээ яг тэрэн шиг л тийм байхгүй. Тэгэл жагсаалан гэсэн биш. Гэхдээ бодлын нэг бодлын бас тэр чинь биш тийм. Гэхдээ нэг бодлын биш тийм гимгүү ээжэж амар шалгуулж байгаа хүнд бол гэлц гарч ирээд ингэ чигүүд ёо бистэй гэж бас боддог. Зөө ёо ашгүй ашгүй бистэй. Тэнгүү чи яг ингэ жоохон тилтэр шít амьд хүн л болсон. Писта юм аа гэд яг гэртээ яг ингэдэг нэг. Аста уух уугаад стресстэж гараад айгүй дахиад хэрэгдэж чинь бол писта гэд яг ингэ тэр ээж жоохон. Гэ монголчууд угаасаа ингэ л мартна. Ахын дүү гэл яг нөгөө нэг ойрын нэг хит мэдчихэд юм уу шít те. Тэнгүү чи ингэ бас за цэсгэл. Тэгтэл ингэ л яг гаран гоч. Дэлгүр бэлгүр тавьж байгаа чи тэгэл лайтаа ш тэгэл ээжэл тэмээнэс тэмдэгтэй болохоор ч тэгэл яг нэг хэсэг нэг ковидын буйнаар маск зүүж явж ирсэн тул да өндөг шийдүүлээгүй баг тэр чам танихгүй байхад хэцүү л дээ мангар өндөр хараад юу өндөр залууг л харахад л тэгдэж ш намаг тэгээд байгаа юм чи чи яа чи жоохон хорго од мод ус болж ийн нэг юм юм яриад ямар ч юм бодигийн салбарт нэг тэгээ фитнесэр хийчих юм байна гэдэг үс гарсан хүмүүсийн хөрөөлөлд ус бас жоохон мэддэг л болж байгаа чи яг үнийг хэлэхэд ингээл фейсбуукийнхаа нэг тав нэг клубын хүмүүс мэддэг болоод тахтай юм мэддэг хөөл хүмүүс тий гэхдээ яг намайг үзэж байгаа хүмүүс яг юм чанартай хүмүүс байгаа даахгүй яг үнгээр боди таартай яг цэвэр салбарын үнхээр хичээлдэг ийм сериозны хүмүүс л байна гэж минь хараад байгаа. Түүнээс ямар ч хамаагүй зүгээр юм шеэрлдэг тийм хүмүүс бол байхгүй. Чанартай тадмаа. Хашаа чинь болохоор булчингийн миофибрил гэдэг хүмүүс. За за ойлгохгүй болчихлоо. Би бол шал өөр юм мэдчихгээн гэсэн чинь ингээд. Тэр хүмүүс чи чинь болохоор ингээд яг ингээд ийм бодгийн хилээр ялж. Тэнийг виста чи ойлгочихор ингээд. Юу нь бол тийм шүү дээ. Хүн одоо тэрийг ойлгохоор ярьчихгүй бол тэр ядж байгаа юм уу? Болгох хэрэгтэй. Гүгүг одоо чинь би бодлоо ингээд би одоо чинь ингээд шинээр одоо ямар нэгэн стероид туршихын тулд те тэрний мэдээллийг ингээд бичээд ингээд хайгуут ингээд яг бүгдийг ингээд орчуулад ойлгохгүй чсэн ингээд ингээд орчуулаад утсан дээр ингэж зэрэг тэмгэт. Гэхдээ тэгээ яг яах юм бэ? Энийг одоо яг яаж яах ингээд тэмгэт. Чи чинь бүр яг ингээд сууж байгаа за энэ ийм зүгээр ингээд ингэ нэг тэмгэт. Эпста би юус жоохон буруу шаажсан гэдэг. Өтөр чи айгуу тийм өгөөчтэй залуу тамирчин ч гэсэн айгуу хэрэгтэй. Тэрнээс чинь болж ингээд үй юм ин ч юм уу те эсвэл ингээл болчин ингээд нэг хавдаж мавдаад ямар ч техгүүгээр бас ингээй айгүй тийм эрүүл аюулгүй одоо хэрэглэх тийм юм ингээ өгч яг амьдрал дээр бууж байгаа зөвлөгөө маань тий чи ийм гоолыг ингээ хүсчихвэл чи ийм болно а чи ийм болмоор байвал ингэн энэ төвчнэс чи ингээ гэвэл ийм болж ирдэг ийм юмнууд хэрэглэн ийм нь хэрэглэвэл сайд эффект нь ийм байдаг юм уу гэх хэлээ дээрээ гэл те тэгэнгүй чи яг тийм чи яг нөгөө төргөвчлсэн зүгээр яг тамирчин болох дамжаач хэрвээ биш тэтэ би анх бид нар ч юм уу те бүгдээрээ ингээл анх тамирчин болж явах үед ийм бичлэг байдаг гэсэн бол бид нар зүгээр гэрлийн урдаар тийм шсэн байгаа байхгүй наа ч юм уу шүү тэнгүү чи яг тэр үед чи яг нэг мэдхгүй гисэн жижилээ гэдэг юм шиг яг ингээд мэдхгүй яг нэг хүн ингээд нэг хүнийг харахад хэлж байгаа байхгүй наа чи инслийн шахаад гэсэн интат гэдэг дека гэдэг нэг тарай гарсан гжилээ гэдэг тэнгүү чи бүр би бүр яг ингээд насааг мэддэг байхгүй. Насаа нэг шил сустанаагаар тэмцэнд орж ирсэн би яг мэдчихэж байгаа байхгүй. Би яг хамт амьдэрдэг гэсэн болохоор. Тэнгүүч тэр үед биш тээ яг ийм мэдлэг нь ингээд байжсан бол өсөлтийн болоод портнатын болоод бас тээ ингээд шүү хаалт ингээд шүү. Тэгэхээр чи зүгээр ингээд нүрсээ хасаад ингэж явахдаа нэг ийм бүр гişil сустанаагаар ингээд тэмцэнд орж байгаа байхгүй. Тэгэхээр чи яг юу гэсэн. Тэгвэл юм ихээр эндээс энэ аймаг шанаг үү энэ наач үхнэ гэсэн ингээд. Тийм бүгд болох нь энэ бистаборыг алцруулаач. Одоо чи тамирчин болсон заяа бас нэлээ гайгүй тамирчин болсон байна. Чи тамирчин бол бүр тэгж байгаа. Айгүй сүүл тамирчин болсон манай найз ихгүй. Тэгсэн чи тэр би тамирчин болчиход тэр тамирчин болоогүй яг ингээд натуралаараа ингээд үзэл ингээд
хэрвээ ингээд уургаараа жоохон болоод нэнгэрс мэнгэрэд ингээд хөөрхөн ингээд зорогдоод ингээд чимэл тэнцэнд орчих гээд байгаа байхгүй. Тэгэнгүүт яалчгүй нөгөө нэг манисик ингээд харангаат гоо мэн шахгүй мэн тэрхгүй яг сүулт нэгсч тамирч болчиход ингээд надаас илүү гай гоо яг англитэй байж байгаа байхгүй. Тэгсэн чиг та аль дээр шат гэсэн бэ? Үхэн мөхөн гэж сэтгэхгүй юм яаж гэнэ? Үхэн мөхөн гэдэг харна баста итгэхгүй яваадсан чи яг нөгөө нэг ойрын жишээ нь яг нэг юм дүүн яг ингээд нүдэн дээр нь бэлдээд ингээд гайгүй ятсан байл та. Тэнгүүтээ яаж нөх юм биш үү? Аа бодоод тэгсэн чи яг тэгж хэлс бохгүй. Би тэгээд яг тэрээс сосч бүр яг хэзээ ч мартдаггүй бохгүй. Баста үхэн мөхөн гэж шаардсан. Сустанаа ч алдартай байс тэ нөгөө бөчөөч чи. Тэг юм яах вэ? Тэмнэч сустанаас хэрэг хүчтэй яг житэргүй жий. Тий яг моо юм аа тэрнээс илүү юм аа. Тий нэг сухатрид л байгаа сэхэр олон шүү дээ. Маш их сустанаас хэрэг юм байл. Одоо тий хэрэглээ бас нэг талдаа арай гараал учиртай болоолох шүү дээ. Тий тэгээ бас жил явагдсан арай бас ингэ чанартай болгохгүй. Өмнө чинь баг ингээ 10% нь яг бидний хүсэж байгаа тестээ бусд нь баг зүгээр хаосн тос гэдэг юм уу тий. Тий шүү дээ. Тийм байсан бол одоо чи тэгээ тэрийгээ тэгээд үнэн гөлмөн зэлмээ явуулж байгаа чи үргэх гээд тэмцээ өглөө. Одоо манайс яг нөгөө туршилтын хугацаагаа давчиж байгаа байхгүй. За энэ нь болох юм байна. Энэ нь болох юм уу га туршилтын хугацаагаа даваад яг одоо ингээд advanced level руу орчих гэж байна. Бүр ингээд юм сүүлийн үеийн одоо тамирчин болцоо одоо ингээд одоо залуучтай англи төглөө. Оюутан англи төглөө. Залуучтай англи. Залуучтай англи тий. А оюутан мистергээ өөөсө болдог шүү дээ. Тэдэр мэдрийг ингээ харж байгаа. Тэдэр амар олон юм их төвчлөөд гэхдээ яг юу юуг л хатгаад ороод ирсэн. Тэдэ төрүүлээд байгаа биш л дээ. Бас ингээд хөөрхөн хичээгээд ингээд 2-3 жил хичээлж хагаад тэгээд одоо бидрийн яг энэ хэрэглэг маш цэгцтэй яг зөв доозор яваад тэгэнгүүт чи яг нэг юм амжилтын хугацаа ингээд товчлж зүгээр нэг юм ер нь бол дээр үчиг нэг жоохон бацаанууд чи ингээд өгөөсөө нэг өлөгтэй болчин тогт суугаачгүй байхад ингээд нэг залууштай ингээд жохон бацаанууд ингээ тэг зүгээр нэг ус татцсан зүгээр нэг юм хавтцсан зүгээр нэг юм цаад харахаар ингээ барьхаар яг нэг юм байгаад идэг тэ болчин явж чанаргүй тэгэнгүүт чи одоо бол зүгээр яг ингээ нилээ эвгүй болчих орж байгаа тамирчдын чанар хүртэл сайжирчихж байгаа шүү одоо бол улсын аврагаас медаль авна хотын аврагт төрүүлнэ гэдэг бол зүгээр яг зүг зүйлээ бол шатс тэ юу мистер тийм Тэр бүр мистер улсын аврагын аль ч ангиллаас медаль авахт бол үнэндээ л үлгэр домог болсон шүү дээ. Тэгэхээр бас ингээд чи яг ингээд зөв хэрэглээд ингээд ингээд явж байгаа гэх юм аахгүй. Гэхдээ бас шүүлтэн дээр бас алдаатдаг л байл. Тамирчид нь үлийг зөв хэрэглээд ингээд яг шударгаар зүг зэрэглэх байхгүй аим хэцүү. Тэгэд шүүгч нар чинь тийм хэцүү мчүү биш олгаа хийчихдэг байх зарим хүмүүс. Тамирчид бол гэхдээ яалчгүй ингээд яг үнэхээр яг тамирчдын чанар төвшин бол үнэхээр яг амар сайжирсан байна. Би ингээд тэмцэн тохгүй 2 жил болчихсон шүү. Тэнгүүч яг ингээд харанхуут ингээд бүх юм. Чи ингээд бодоо ингээд нэг жоохон тэмцээнээ орхисон хүн за одоо ингээд 2 жил тэмцээнд ороагүй хүн ингээд дахиж тэмцээнд бэлдэхин тулд motivation авах гад тэмцэн дээр ингээд очиод үзсэн чи бүр эсрэг яаж ингэж нэг юм бол ингээд бүр эсрэгээр готраад юу мотивац авах бүр ингээд ингээд гарч байгаа хөөхгүй. Тэгснээ Instagram дээрс нэг амар бүдүүн хүмүүс ингээ гинт ингээ нэг хичээсээр аваад ингээ турч мураад ингээ юм бичлэгэнд үзэнгүүт ингээ харж ирсэнаа өөрийгөө ингээ харснаа болчихор байна. Би гайгүй ч юм уу бодож байгаа байхгүй. Тим юмнаас мотивашн авчих. Тэгтлээ ингээ би бас ингээ холтсон. Тамирчдын төвшин ч гэсэн яг тэр дэжээ явцсан байгаа байхгүй. Пропорц чи тэгээ комбайн хийх болсон юм байна ер нь л. Харин тийм. Гэхдээ энэ жил ч комбайн хийнэ гэж хэлсэн шүү дээ. Тийм. Хүлээж л бай даа манайс нь. Игигээ. Харин. За ингээд маа нэвтрүүлгийн төвшөлд одоо маа нэвтрүүлгийг зорь ирсэн IP Pro Монголын мистер дээр бас олон удаа явуулсан баг насаад баярлаа. За манай AG Fit одоо өндөр одоо залуучуудын одоо үнээр фитнес өндөр ангилтай залуучуудын хотын аварга хотын аварга талаад байгаа. За дээр чирэм оо төлөвийн чин зөргийн нэвтрүүлгчээр ирсэн байна. Тэгээд бас маань нэвтрүүлгийг одоо зөвхөн одоо санаач хийсэн энийг аваа явж байгаа өвжөдөө баярлаа. За тэгээ дараагийн дугаар бол цаа ахнаар хүлээж байгаа шүү.